За санаа research model. За хоёлоо өнгөрсөн хоёр ярьцлаар Монголын ирээдүйг, Монголын өнөөдрийг ярьсан. Монголын ирээдүйг ярихдаа бол бас бидний ирээдүй гадаад геополитик болон олон улсын байдлаас хэр их нөлөөтэй байгааг нэлээд ярьсан. Монголын өнөөдрийг ярихад бол за бид өнөөдрөө бодит байдлаа яг яаж харах хэрэгтэй вэ те? Яг яагаад бидний ийм нөхцөлд байгаа вэ гэдэг рүү нэлээд орсон. Тэгэхээр өнөөдөр хоёлоо Монголын өчигдрийг ярих гэж байгаа. Тэгээд өчигдрийг ярих болохоор түүх заавч ярих хэрэгтэй болдог. Тэгэхээр эхлээд түүх гэж юу вэ гэдэг асуудлаас яриа эхлэх хэрэгтэй гэж бодлоо л доо. Тэгээд таны 3 бүх номын одоо Монголын өчигдөр дээрээс баш уншихад түүхийн номууд хоорондоо маш их зөрүүтэй бичигддэг. Яг тэгвэл түүхч бүр өөрийн перспективийг гаргадаг. Хаач нэглэг нэг түүх гэж байхгүй. Тийм байх боломжгүй гэсэн. Тэгэхээр түүх гэж яг юу хэлээд байгаа бол? Тийм. Тэг яг тэнд одоо хариулахаас өмнө бас номносоо эхлэх бас хэрэгтэй болов. Тийм энэ бол ерөөсө түүхийг бол хизээч үнэн зөв гэдгээр хүлээж авч байгааг. Түүх гэж бол ерөөсө хааны газар хайгаад болохгүй. Түүх гэж байж ахгүй шүү дээ. Бэлэн. зөв түүхийн номууд л байдаг байхгүй. Өөр юм байна. Тэгээд тэр түүхийн номуудыг хэн бичсэн? Нэгдүгээрт хизээ бичсэн. Хоёрдугаарт хэний даалгавраар бичсэн. Гуравдугаарт тэгээд тэрүүгээр л түүхийн ном байхгүй. За түүхийн их сурвалж гэдээ яриад. Түүхийн баримт гэж ярьдаг. Тэр бас худлаа байхгүй. Одоо тэр чинь бас нэг тодорхой хүмүүсийн хийсэн юм явж байгаа байхгүй. Түүхийн их сурвалж гэдэг байгаа чинь тэр их сурвалжийг хэн их сурвалж гэж гаргаж ирсэн. Хэн тэрийг их сурвалж гэж нэрлэдэг байгаа. Хэн түүхийн баримт гэж нэрлэдэг байгаа. Тэгээд энэ бүгд бол маш их асуудалтай. Тэгээд ер нь бол яг өнгөрснөг л гаргах гэдэг шүү дээ. Өнгөрсөнлүүл нэг сонирхож хараад байна шүү дээ. Тийм. Хин тэр өнгөрсөнлөө сонирхож хараад байгаа ямар зорилготой. Тэгээд түүхийг бол том одоо философичуд бүр хамгийн анх одоо философичуд бол одоо Херодот энэ төр гэл тийм үү? Эмпедокles энэ төр гэл одоо Европод ч нэг грекийг гişүддэг учраас тэндээс ер нь түүхийн ойлголтууд гарч иж ирсэн. Тэгээд энэ цоошин юм хүндрэлтний дотор түүх гэдэг ийм ойлголт бол цоошин дээр гарч ирсэн. Тийм. Ихэнх түүхүүд бол надад дайны түүхүүд байдаг. Тийм. Эдийн засгийн түүхүүд байдаг. Ерөнхийдөө нэгээ эдийн засгаар л одоо булааж авах гэсэн. Тэнгэл одоо үйл явдлуудыг л түүх гэдэг шүү дээ. Сүүл рүүдэг хаадууд өөрснийгөө магтуулах гэж баахан номнууд бичүүлдэг. За энэ бүгдийг философийн талаас судлаад бүр нэгэн тодорхой гаргаж ирсэн юм бол яг Германы философч Хегел байдаг. Тийм. Хегел бол түүхийн философи гэж бүр ном бичсэн. Тэгээ түүхийн философи гэж ном дотор татарууд энэ татаруудын тухай одоо бидний Монгол гэж нэрлэдэг байгаа нүүлчин ардуудын тухай ч бичсэн байдгийг. Тэгээ тэрэн дээр бол их сайхан юм байдгүй. Тэгээд би Хегелийн түүхийн тухай яагаад түүхийг Хегел тухайн үедээ маш их хянамгаа хараад хувцаар шүүмжилсэн тухай би энд нэг гаргадах юм. Зөвхөн ер нь бол Германы философч Хегел бол түүх гэдэг бол ухаанд явагдах хөгжил дэвшил байх ёстой. Хэрвээ тухайн ард түмний ухаанд хөгжил дэвшил явагдаагүй бол одоо түүх гэж нэрлэх боломжгүй гэж байгаа байхгүй. Зүгээр яг болсон явдлуудын л дис дараалал, он дараалал гэж байгаа байхгүй. За түүхийн философи гэж номондоо түүх гэдэг эрхчлөөд ухаанд явагдсан дэвшил гэж байгаа. Тухайн тэр хүний ухаан, тухайн тэр ард түмний ухаан эхлээд эрхчлөөтэй байх хэрэгтэй. Тэр эрхчлөөтэй ухаан дотор явагдсан дэвшил. За энэ бол түүх гэж байгаа. Тухайн ард түмэн эрхчлөөтэй ухаантай байгаад эрхчлөөтэй ухаантай тэндээсээ тэр ард түмэнд хөгжил дэвшил явагдлаа гэвэл одоо түүх ярина шүү. Өвөө бол түүх гэсэн ойлголтоос холдох хэрэгтэй. Түүнийх нь историзм гэдэг болоо явчих. Маш их асуудалтай. Эрхчлөө хүний ухаанд хэрэгтэй. Яг эрхчлөө яг хүний ухаанд хэрэгтэй. Ухаан эрхчлөөтэй байж чадвал бодол, сэтгэл, мэдлэг, танин мэдхүүгээд хөгжих боломж гарна. Өгөө. Хүний ухаан алхамаар өөрийгөө таних хэрэгтэй ба түүний дараа өөрийгөө хөгжүүлэх. Үүгээр түүх цааш хөгжил дэвшлийн үйл явц болно. Хүний ухаан улам хөгжсөөр ухамсар болон эрхчлөө хоёрт хүрнэ. Энэ үргэлжийн урагшлах хөгжил бол дэвшил гэдэг түүх болох ёстой. Ингэж түүх бүтээгдэх тул
ерөөсөө үүгээр түүх үүсдэг тул түүх ярих боломжтой. Энэ түүх үүсэх үйл явцын гол хөдөлгөгч хүч бол диалектик. Диалектик бол тез, антитез хоёр явж байгаа шүү дээ. Тэгээд эндээсээ синтез. Нэгэн хүн онол тийм гингүүд яагаад тийм юм бэ? Тийм биш. Биш үү гэсэн эсрэг тез гарч ирээд энэ хоёрын дундаас хоёулаа синтез үүснэ. Тэр синтез нь юу гэвэл зөрчилдөөд эсрэг болоод ингээд байгаад байхтаа биш шүү. Эсрэгцэл байж ерөөсө болохгүй шүү. Яг бол бидний энэ ярилцлага зөрчлөөс цааш хөгжил гарч цаашгаа явах ярилцах нээлттэй болох хэрэгтэй. Тэрнээс муудалцаад эсэргүүцээд зогсчих биш. Тийм диалектикийн онцлог бол цаашгаа явах хэрэгтэй шүү. Гарцаа явах хэрэгтэй шүү. Хегелийн лекцийг сонсож байсан Маркс түүний оюутан байсан. Марксийн бүтээсэн марксизм Хегелийн философийн лекцгүйгээр боломжгүй байсан. Сайн профессор болон сайн оюутан хоёр дэлхийг өөрчилсөн онолууд бүтээжээ. Хегел сайн багш бол дэлхийг өөрчилсөн. За түүний одоо сурагч Маркс бол дэлхийд алдартай капитал намаа бичсэн. Одоо Библиэс олон хэвлэгдсэн гэдэг ч тийм уншигдсан гэдэг ч тийм капиталыг. Тийм. Тэгэхээр ерөнхийдөө давчиж штэ Христтэй тийм. За Маркс түүхэн материализм нэртэй бүтээлдээ Германы идеализм, Францын соён гэгээрэл болон Англи Францын үндэсний эдийн засаг гурвыг нэгтгэн бичсэн. Тийм. Өөрөлдвөл философч хүн гэдэг чинь тийм үү? Соён гэгээрэл бичдэг юм байна. Эдийн засаг бичдэг юм байна. Тэгээ нөгөө идеализм бичдэг юм байна. Хегел хүн ертөнцийн тухай хэрхэн мэдэж авч мэдлэгтэй болох вэ гэсэн мөнхийн асуултыг хариулах гэж хичээсэн. Түүнийхээр үрд буюу хизээж хүчинтэй үнэн байх гэдэг боломжгүй мэт санагдсан. Тэр абсолют үнний тухай асуусан. Хүн ерөөсөө өөрийн сонголтгүйгээр гинэд түүхэн үйл явц донд төрдөг. Одоо бид нар бол бүгдээрээ түүхэн үйл явц донд төрчихөж байгаа байхгүй. Түүний дараа мэдлэг гэсэн бүрийг хүлээж авдаг. Үнэн гэдэгтээ танилцсан. Ингэж өөрийнхөө танин мэдхүүг хүлээн авна. Энэ үеийнхний танин мэдхүү цааш өөрчлөгдөн одоо. Бид түүхөө үйл явцад төрслөө дараагийн үе маань түрүүчийн танин мэдхүүд үргэлжлээд явна. Түүхэн процесс явагдах гэдэг шүү дээ. Түүхэн үйл явц. Тиймээс үеийнхэн өөрсдийн танин мэдхүүтэй. Тэгэхээр өнөөдөр дахиад түүхийн ном бичих хэрэгтэй байхгүй юу? Яг өнөөдрийн танин мэдхүүгээрээ өнөөдрийн түүхийн ном бичих хэрэгтэй байхгүй юу? Ухамсар гэдэг Хегелийн хэлснээр динамик үйл явц. Ингэж динамикаар ухамсар урагшлах явцад хүний ухаан улам дээд шатанд хүрнэ. Ухаан улам л томорно. Ухамсараар. Одоо бид нар чинь бол монгол хэлэнд бол бид нар ухаан ухамсар хоёрын ялгыг ялгаж чадахгүй байгаа шүү дээ. Тийм нөгөө Кантын ухамсарын тухай номыг сүүлч нэг 80 эрттэй нэг хөгшин оюун ухаан гэж орчуулад явж байгаа шүү дээ. Кантын оюун ухааны шинжлэх хүч биш. За ухамсар гэдэг Хегелийн хэлснээр динамик үйл явц. За түүх гэдэг бодлын хэлхээс гинжин уралтай адил гэж байна. Хэлхээс гинж тасрахгүй. Тэр хэлхээс бүр диалектик гэсэн дүрмээр явагдана. Нэг хэлхээс тез гарна, дараагийн хэлхээс антитез гарна, түүний дараа хоёр синтез болно. Ингээд цаашгаа явна. Маркс энэ үйл явцыг өөрийн онолдоо хэрэглэсэн. Түүнийхээр диалектик үйл явц яг ангийн тэмцлийг харуулдаг. За одоо бид нар түүхэн үйл явц гэдэг чинь ангийн тэмцлийн үйл явц болох гэдэг шүү дээ. Ангийн тэмцэл гэдэг чинь юу? Нөгөө баячууд дэцүүд хар шар ядлууд энд байгаа одоо юу гэдгийг тэдний одоо хар зардууд гэх юм уу? Тийм. Тэр хоёрын үргийг хар зардууд урагшлах гэж үргэлж хичээн амьдралаа дэвшүүлэх гэж үргэлж тэмцэн ноёд баячууд компани эзэд үргэлж ядуу байлгахыг хүснэ. Тийм. Тэгвэл бүгдээрээ одоо баян болох гэсэн ойлголт биш шүү. Манайд нэг бас нэг муухай юм яваад идэв. Бүгдээрээ баян болох ч шүү. Тэр ямар ч утгагүй. Тэрнээс өөр салах хэрэгтэй тийм ачи юм байна. Тэгээ Америкч хэлэхгүй багш бүгдээрээ баян болоё гэж.
Баян хүч дэвжлэхгүй байгаа шүү. Зүрхлэхгүй байгаа шүү тий. Нэг ангийн тэмцлээс дараагийн ангийн тэмцэлд үргэлжлэнэ. Ингэсний дараа эрхчлөөтэй болцоож жинхэнэ социалист нийгэм үүснэ гэж Маркс хэлж шүү дээ. Тийм би биш шүү. Маркс тий. Аливаа үндэстний түүх гэдэг чөлөөт оюуны түүхэн зам. Чөлөөт оюун. Чөлөөт оюунч Хегел түүхийн төгсгөл гэдгээр хүн төрлөختөн мэдлэгт бүрэн хүрчээ гэсэн. Бүрэн мэдлэгт хүрсвэл түүх төгснө гэж шүү дээ. Тэгэхээр ерөөсөө мэдлэгт хүрэх бүх үйл явцыг л түүх гэж нэрлэж шүү дээ. Тухайн ард түмэн мэдлэгт хүрэх тийм түүхэн хэлхээс тийм үү? Үеэс үед дамжсан тийм түүх байхгүй түүх гэж бити ярь гэж. Тийм. Тэгээ би тэндээс чинь нэг Монголын түүхээ гаргаж ирэх гэж оролдоод байгаа байхгүй юу? Тэрнэхэд Монголын түүх одоо зогсчлоо гэж хэлэх гээд байгаа шүү дээ. Цаашид оюуны нэг их хөгжил явагдахгүй гэсэн. Нэгэнд их бүх одоо мэдлэг тань мэдхүү зөвлөчлаа шүү дээ. Үүнийг ингээд түүх төгсгөл боллоо гэж одоо Хегел хэлсэн байна. Тэгээ эний чинь нөгөө чи тэр өнөөдөр ярих гэдэг нэг Америкийн нэг хөр байгаа шүү дээ. Одоо Францис Фукуяма гэдэг Австрийн амлч тийм бас философ сурсан байлээ шүү дээ. Тийм. Тэгээд 92 онд бол одоо дэлхийд даяар маш их цогц гэсэн нөгөө гарч ирсэн. Тэгээд End of History and the Last Myth гэдэг видео түүхийн төсөл ба сүүлчийн. Тэгэхээр яг Францис Фукуяма орохоос өмнө Хегел дээр нэг тогтоод нэг хайл ярих гэж бодлоо да. Яг Хегел марксизм гэхээр хүмүүс бас яг энэ философи уншаагүй хүмүүс бас нарийн сайн хэлж мэдэхгүй. Дээрэс нь одоо социализм нураад онцсон юм чинь Марксийн буруу байсан шиг нэг тийм орон баярч холбоогүй юмнууд гэж ярьсан тийм одоо маш их юм байна. Гэтэл Хегел өнөөдөр хүртэл одоо юутай байгаад хүчтэй. Дээрэс нь Францис Фукуяма гэж хүн бол ерөөсөө Хегелийн философиг ерөөд нь ашигласан байдаг. Тэгэхээр Хегел яагаад одоо хоцрогдохгүй энэ түүхийн философи гэдэг ойлголтыг гаргаж ирээд за барууны философийн яриан дээр ч гэсэн бид бас тийм байлаа. Ер нь бол Хегелийг намаа гаргаснаас хойш философч болгон нэг бол Хегелд хариу өгсөн, нэг бол Хегелийн бичснийг үргэлжлүүлсэн. Ер нь тэрнээс Хегелээс холдож чадахгүй байгаа гэдэг байгаа шүү дээ. Тэр яагаад одоо яг ийм одоо чухал ойлголтуудыг яг ингэж гаргаж ирсэн бэ гэх юм таа дөрөнхөн байна. Гэхдээ яг ер нь бол Хегел чинь одоо Хегел чинь бүр Хегелийн систем гэж байгаа байхгүй. Тэгээ Хегелийн философийн бүр том систем байгаа. Тэр чинь нэг номноосоо нөгөө номоо гардаг. Хүн төрөлхтний бүх асуудлаар номнуудаа биччихсэн байна. Тэгээд өндөр түвшинд биччихсэн. Тэгэхээр ямарваа нэгэн сэдв рүү ороод ирэхэд Хегел тэр тухай хэлээд биччихсэн байдаг. Тэгэхээр тэр сэтгэл очихоос өөр арга байхгүй. Тэгээд Хегелийн одоо 20 бат ном байгаа шүү дээ. Надад нэг 7 байсан. Тэр л явж байгаа. Одоо сүүл тэр хин одоо Хегелийг бас гаргаж ирэх гэж нэлээд оролцсон л доо. Нөгөө Орос гаралтай Кожеве гэдэг философч. Тэр бол бас Хегелийг гаргах гэж оролцсон. Тэгээ Хегелийн өөрөө их өндөр түвшинд маш их одоо юу ч бас нэлээд үйлдвэрүүд нь бас нэлээд хүндрэлтэй. Тэгээ ойлгоход бас нэлээд төвөгтэй. Хэцүү төвөгтэй. Тэглээгээд одоо ойлгомжгүй гэж болохгүй. Тэгээд яг Хегел ерөөсөө л ийм бүгд сэдвээр бичсэн. Тэгээд бичсэн номууд нь уншихад маш их төвөгтэй. Өгүүлбэрүүд нь хоорондоо бүр ингээд хоорондоо зунгааралцсан, шилжилсэн учраас байн дахин одоо унших ажил гардаг. Хегелийг бол би бас 2-3 удаа ялангуяа тэр Phenomenology Disguised гэдэг тэрийг бол Phenomenology of Mind гэдэг нь бол унших гэж бас нэлээд л зөвдөрч ирсэн. Тэр л явж байгаа шүү дээ. Яг тэр Маркс оюутан лекцэн сонссон. Тэгээ Маркс Хегелийн яг жоон Хегелээс жоохон өөрөөр тайлбарласан. Тэгээ Хегел бол хүний ухаан одоо тийм үү ямар хөгжсөн байна вэ? Тэрнээс тэр хүний хэрхэн байх одоо шийдэгдэнэ гэсэн үг яваад байгаа шүү дээ. Тийм үү? Consciousness
determines being гэдэг байгаа шүү дээ. Тэрийг бол хэм бол Маркс бол эргүүлсэн. Миний онол бол одоо Хегелийн онолоос бас жоохон өөр. Миний онолд бол being determines consciousness гэж байгаа. Монголчууд бид нар тухайн үедээ социализм үед яг манай анхдагч одоо Сибириас гарч ирсэн Монгол иргэд маань Оросд очиж марксизм ленинизм сурахдаа бол тэр бүгдийг сайн ойлгоогүй. Тэгээд Герман явж үзээгүй, Герман хэл мэдэхгүй учраас Орос хэлнээс яг орчуулах гэж оролцсон. Тэр бол тэр бүтлгүүцсэн. Тэгээд тэндээс чинь одоо галтаагаар юу хэлээд байгаа шүү дээ. Юу гэвэл ахуй анхдагч ухамсар хоригддаг ч гэдэг. Тэр ахуй гэдэг үгээрээ биеингийг орчуулсан юм шиг байна лээ. Тий. Ухамсар гэдгээрээ consciousness-ыг орчуулсан юм. Тий. Тэгээд нэг тэр юм яваад байдаг. Тэгээд одоо ч гэсэн ингээл Мойс тэр лекц уншсан хэвээрээ. Тийм юм маань чинь тэгээд энэ жоохон монголчууд чинь нэг жоохон зөрүүд хүмүүс шүү дээ. Тийм бурууг нь хэлчихээр улам зөрөд идэг. Засаад авдаг. Тийм. Тэгээ яг Фукуяма түүхийн төгсгөл гэдээ хэлчихсэн. Тэгээд яг Фукуямагийн түүхийн төгсгөл бол бас л одоо Хегел шиг хэлэх гэж оролцсон. Гэхдээ Фукуяма бас их муухай хөрөөсгөл. Яг бол ерөнхийдөө Америк бол ерөнхийдөө мундаг болчлоо. Тийм үү? Америк бол ингээд ийм мундаг болчлоо. Одоо Америкийн демократийн арчлал, Америкийн одоо либерализм одоо юу гэдэг тийм үү? Тэр бүх юм бол эцэстээ хөрчлээ. Бид нар ерөөсөө ингээд эцэстээ ирчлээ Америк орн. Одоо тэгэхээр тийм үү? Түүхийн төгсгөл одоо болчлоо. Тийм. Бусад орнуудыг одоо дэлхийн бусад орнууд тэгээд яхаа Америкаас бусад орнууд яхаа. Яг надад чинь тэгээд одоо биднийг дагаад л дэмжирхий болно. Тийм үү? Надад чинь тэгээд явандаа демократ болно. Явандаа тэгээд демократ болдго юм байгаа. За бид нар бол одоо болчлоо. Тэгээд дэлхий бол ерөнхийдөө одоо энийг одоо хүлээж аваа. Тий одоо тэгэл Америкт дагаад явчих. Ер нь бол одоо бид нар эцэстээ хүрцээ. Тэнгүүтэл яасан Фукуямагийн нэг том алдаа байсан баг. Яг бол Фукуяма номондоо юм уу энэ номондоо хизээч Орос орн хятад орн хоёрыг ерөөсөө дурдаг байхгүй. Тэгэхээр улс төрийн талаар, геополитикийн талаар, олон улсын талаар Фукуяма бол зөвхөн эндүрсэн байхгүй. Тэрний эсрэг хятадын одоо онолж Жан Вэйвэй гэж байдаг шүү дээ, тий? Жан Вэйвэй чинь нөгөө Фуданы их сургуулийн улс төрийн онолын институтын захирал шүү дээ, тий? Тэгээ тэр бол хэлсэн шүү дээ. Ер нь бол одоо Америкийн энэ Фукуямагийн тэр түүх төгслөө гэдэг бол одоо маш их том юу гэж хэлж байгаа шүү дээ. Одоо хегемони дээрэмгүй империалист одоо тийм хэсэг. Өөрөөр хятад орн өөрийнхөө замаар ягаад явж чадахгүй гэж. Хятад орн бас арчилтай демократтэй шүү дээ. Гэхдээ хятадын онцлогтой арчлал. Тийм. Эдроос социализмыг бас хэрэгжүүлдэг. Улс төрийн амлалтаа. Бас хятадын онцлогтой. Тийм. Ер нь танаа Western world баруун ертөнцийн нэг том алдаа байдаг. Тэр бол улс төрийн асар том алдаа байдаг. Тэр нь юу гэж хэлсэн гэхээр Жан Вэйвэй юу гэж хэлсэн гэхээр ер нь бол та нар бол зөвхөн сонгуулийг ярьдаг. Тийм. Сонгуулиас чинь өмнө нэг юм. Ерөөс та нар авчаад хэлцдэг. Хятад энийг их сайн хийдэг. Сонгуулиас өмнө эхлээд сонголт явагдах хэрэгтэй гэж байгаа юм. Election-ээс өмнө selection явагдах хэрэгтэй гэж байгаа юм. Тэгээд эхлээд сонголт явагдсны дараа тэр хүмүүс дотроос сонгуул явагдах хэрэгтэй гэж байгаа юм. Тэрээс одоо зүгээр одоо суужгаад нэг сэтгүүлч тийм үү гарч ирээд эсвэл одоо яадаг нэг компани босс гарч ирээд мөнгө төлөөд би сонгуульд орё гэж байж болохгүй гэж байгаа. Эхлээд иргэдээр тийм үү сонгуульд ийм хүмүүсийг оруулъя гэсэн сонголт явагдах хэрэгтэй гэж байгаа. Тэгээд тэрнийхээ дараа жинхэнэ сонгуул явуул. Энэ бол манай хятадын хамгийн сайн арга. Яг бол энэ бол нийгмийн арчлал гэж байгаа байхгүй. Та нар бол зөвхөн улс төрийн арчлал ярьдаг. Тийм. Иргэдийн арчлал чинь иргэд өөрснөө эхлээд ийм хүмүүсийг сонгуульд оруулах шүү. Ийм хүмүүсийг сонгуульд оруулахгүй шүү гэж сонгох хэрэгтэй гэж байгаа байхгүй. Тэгээд дараа нь жинхэнэ сонгуул явуулах хэрэгтэй. За энэ дээр алдсан гэдэг. Тэгээ Фукуямаг шүүмжилсэн. Та нар одоо өөрсдөө мундаг гэдсэн чинь та нарт ямар их алдаа байна. За дараа нь Оросын философч Дүүгэн бас хэлж байгаа шүү дээ. Тийм. Дүүгэн бол та нарын энэ глобалчлал бол сүнсөө. Яг л таны глобалчлал чинь улс оронд үндэсэнд хамгийн их хэрэгтэй гэр бүлийг нураа мангаас. Гомо, лесб, LGBT энэ бүгд чинь уламжлалт гэр бүлийн бүтцийг эвдээ.
Тэгэхээр нийгэм зөрчилд орно. Тийм. Нийгэм зөрчилд ороод ирэхээр тэр үндэстэн цааш оршиход маш хэцүү. Тэгэхээр гэрүүл дээр ямар ч үндэстэн, ямар ч ард түмэн тогтох ёстой. Тэгэхээр танай барууны одоо наад бүх бодлого сүүл walk гэж хэлээд ирсэн. Та нар энэ бүх бодлого чинь болов ерөнхийдөө гэрүүлийг болжлаа. Эрэгтэй эмэгтэй хүмүүсийн тийм үү? Тэр нийгэм дэх ялгаатай үүрэг оройлыг эвдлээ. Та нарын глобалчлал бүрэлдэхүүнсэн. Та нар глобализм нуран унсан. Тийм одоо та нар бол тийм үү ялагдсан. Тийм та нар либерализм бол ялагдсан. Та нар либерализм бол сохор хан мөргсөн. Тэгээд Фукуяма бид нар аюул мундаг гэж хэлэх бол одоо арай л хитрхи одоо бие тосон хэрэг шүү гэдэг бол дүгнэлт хэлсэн шүү дээ. Тийм яг бол humane иргэншил хүн төрөлхтний иргэншил тийм үү civilization бүсдэж байгаа байхгүй. Бид нар мэдэн шүү дээ Герман яасан гэсэн нойлын өрөөнд эмэгтэй хүний хэрэгсэл тавьсан байсан гэж байгаа байхгүй. Тэгсчүүд яагаад ингэж байгаа гэсэн чинь LGBT яг бол эрэгтэйчүүдийн нойлд тийм үү эмэгтэй хүн шиг одоо тийм үү хэрэгсэл хэрэглэхтийн хүн ороод ирэх юм билээ гэсэн чинь. Ерөөс 90 ерөөс эрэгтэй хүний нойлд орж байгаа эмэгтэй хүний нойлд орох юм хоёр ялгаг болцсон. Тэр байтгаа хүртэл одоо бүр нэг хууль одоо батлах гэж байгаа тэр одоо бүтлгүүлсэн үү яасан. 16 7 нас хүртлээр хүүхэд өөрийнхөө хүүсийг өөрөө сонгоно гэж байгаа шүү дээ. Одоо 18 хүрчиж арай гэж хүн ч одоо сургууль өгөх хэрэгтэй болж байгаа шүү дээ. Тэрнээс өмнө одоо өөрийнхөө ерхий боловсруулаад дуусгаагүй хүн хүүсээ өөрөө сонгоно гэж шүү дээ. Ээж аваахаа оролцоогүйгээр одоо ингээд аав нь тийм үү миний хүү сайхан хүү болно гэж бодол уушлаараа аваа би одоохондоо хүүсээ сонгоогүй байна гэх юм шүү дээ. Тэр чинь юу гэсэн үг. Ийм аймаар юм болсон шүү гэдгийг философч дүгнэлсэн байхгүй. Та нар бол хүн төрөлхтний иргэншлийн эсрэг юм байсан шүү. Тэгэхээр Фукуяма бол энэ түүх төгслөө гэдэг тэр их одоо онгороо зам бол ерөнхийдөө одоо дууссан. Тэгээд ч одоо сүүлийн үед чи тэр яаж гасан Украин одоо ямар байдалд орчих вэ? Тийм тэгээд ер нь тэгээд Трамп бол энэ бүх юмд одоо цэг тавих гэдэг шүү дээ. Тийм энэ бүх солиорол бүгд цэг тавиад тэгээд одоо Байденыгаа ерөнхийдөө ямар тэнэг юм хэлэх ч үү гэдэг шүү дээ. Тийм ер нь бол нөгөө юу гэсэн чинь одоо сүүлийн 2 жил одоо 2 жилийн хугацаанд ерөнхийдөө одоо YouTube-руу подкаст руу тэгээд янз бүрийн хүмүүс байгаа шүү дээ. Бүгдээрээ ингээд одоо нөгөө барууны хэлхээр бол өрний хэлхээр бол одоо нөгөө улсын баруун тишээгээр ингээд хазаасан. Яагаад хазаасан бэ гэхээр ерөнхийдөө хит тэр woke болчлоо тийм тэрний эсрэг одоо зогсох хэрэгтэй гэдэг нэг тийм одоо хүмүүс ингээд нийлээд үгүйгээр харилцаад хоорондоо харилцаад тэр улс төрийн консенсус нь бас Трампыг гаргаж ирсэн байгаа байхгүй. Тийм шүү дээ. Тийм. Тэрнээс биш Трамп яг одоо нэг би энийг бүгдийг мэдэж гэж одоо ширээ зохиж гарч ирээд гаргаж ирсэн юм байхгүй. Ерөөсөө нэг тийшээгээ хазаагаад за одоо ер нь нэг жоохон одоо зогсоож авахгүй бол одоо солиорлоо хэтэрж байна. Тийм. Тэгээд яг сүүлийн үед Трампын юу бол цааш нэгэд яриагаа үргэлжлүүлэхэд ерөө сүүлийн үед Трамп бол яг ажиглагдаад байна шүү дээ. Ер нь одоо инх тайвны одоо бэлэг тэмдэг болж эхэлж шүү дээ. Трамп бол ер нь одоо явандаа инх тайвны одоо Нобелийн шагнал авах шүү. Тийм үү? Тийм. Дайныг зогсоож Нобелийн шагнал авах гэдэг бол одоо гайхамшиг байхгүй Трамп бол тийм. Обама ч дайн хийгээд Нобелийн шагнал авчихсан шүү дээ. Гэхдээ тэр Обама гэж хэлсэн нь өдөхгүй нөхөр шүү. Хичнээн ч дайн хийв. Хамгийн их дайн хийсэн ерөнхийлөгч гэдэг байгаа шүү. Америкийн түүхэнд Обама тийм. Тэгээд энэ Путинтэй одоо өчигдөр уцаар ярьлаа шүү дээ. Ер нь бол одоо Украины дайныг бол одоо зогсооё. Яагаад энэ дайн үүсэн шалтгааныг одоо ярилцъя гэдэг шүү дээ. Тийм. Ерөөс одоо Путин Трамп хоёрын ярьж байгаа бол Украины дайн эхлэх болсон шалтгаан юу вэ? Яагаад энэ эхэлж вэ? Тэгээд эзнийг одоо хайхаар одоо Европ л гарч ирэх гэдэг шүү дээ. Тийм. Украины дайныг ер нь эхлүүлсэн, өдөөсөн оромч нь Англи болж таараад байгаа шүү дээ. Энэ Англи энэ Их Британи бол их муухай юм шүү. Дэлхийд хичнээн колоничлалтай одоо хүртэл
муу хангаа хэлсээр байгаа байхгүй. Тэр Борис Джонсон гэж нөхөр бол одоо өстой бүр тэр бол шоронд хийх хэрэгтэй юм байхгүй. Тэр Борис Джонсон чи тийм үү Украин төржлээ төөх юм уу Зеленский тийм үү байл бид нар танаас теста хэмжээ хязгааргүй зэвсэг өгөн мөнгө өгөн юу яриад байгаа юм чи Путинтэй уулзаж ястаа болохгүй шүү. Тэгээд тэр Борис Джонсон ч тэгээд Зеленский гэж хөөргөд нөгөө монголчуудын хэлдгээр сумлчихсан. Тэгээд Зеленский чинь за тэгвэл би баярлалаа шүү гэж баярлцсан. Тэгээд баярлаж одоо ч ингээд Зеленский чинь цэргэн дууссан, мөнгөн дууссан, зэвсгэн дууссан Англи руу очлоо шүү дээ. Тий, баргаж Английн хаантаач уулзсан багч арьстай. Тэгээ нөгөө Стармартай уулзаа. Нөгөө Англи чинь эвгүй байдалд орчихсон. Яг бол та нар стандараа дэмжин гэсэн чинь. Тэгсэн чи одоо нөгөө хин чи Макрон ч бас нэг дайн хийдэг хүн болоод дотроо улс төр нийгмийн асар их асуудалтайгаа мэдэхгүй нэг их одоо Наполеон болох гэж дахиад бас тэрүүгээр ч одоо ер нь тэгэл Европ тэгэл ичвтер юм болж штэ. Ер нь Путин Трамп хоёр одоо Европыг тоохоо болчихлоо штэ. Тий Европыг л ярилцаад байна штэ. Тийм нааны Европод оролдоод тий. Украины асуудал бол ер нь тэгэл хэцүү байх шиг байна. Ер нь бол бараг л одоо шидэгч шиг боллоо. Тий тэр нөгөө нэг хин хоолойг сонссон байсан тий. Хин хоолойгоор орж ирээд тэгээд араас нь Курск нам авлаа шүү дээ. Тэгээд Курскийг эзэлчлээ шүү дээ. Тэгээд Курск баригдсан Украины цэргүүдийг бол дайны одоо олз гэж байгаа. Дайны хоригдол. Тэгээд цэргүүд учраас одоо тэр хоригдлоор одоо явна. Тийм яг бол Оросын газар нутаг дээр дайрч орж ирж баригдсан учраас Украины албан ёсны цэрэг биш, солдат биш. Гадны Европын нөхдөд зөндөө байгаа байхгүй. Тэнд чи одоо тэгэл Франц, Америк тийм үү, Англи, 9 сарын орны нөхдөд нууцаар ороод ирсэн байгаа байхгүй. Тэгээд тэднийг бол тийм тэднийг бол террорист гэдэг нэрлэгэд оруулж байгаа юм байна. Тэгээд бид нар манай чинь бас терроризмыг алан хадлаг гэж бас буруугаар хичээлээд байдаг байхгүй. Ямар ч удахгүй байхгүй. Террорист гэдэг чинь зүгээр л хууль бусаар дайрч сахилгууддаг нөхдүүдийг л террорист гэж байгаа шүү дээ. Хууль бус тийм одоо жишээл хүүхдийг ч гэсэн тэгж хэлдэг шүү дээ. Тийм үү? Сахилгуудад өмүүлээд байгаа хүүхдийг хүмүүжлгүй хүүхдийг энэ яах гэж одоо террордоод байна гэж хэлдэг шүү дээ. Тийм. Тэгэхээр тэр хүүхдийг одоо Монгол орчуулгаар юу гэхэд энэ алан хадагч юм уу? Тэгэхээр энэ хүндрэлтний нэг нийтлэг ингээд хэрэглээд асцсан өгнүүдийг мэрэгжлийн өгнүүдийг ингэж муухраар монголчилж орчуулгын нэртэй оршуулж орчуулга нэртэй үгийг тамлаж сэглэж ямар ч утгагүй болгодог цаад мөн чанарын устгадаг энэ одоо бүдүүлэг байдлаас энэ монгол хэлнийхээ одоо салахгүй болоод ерөөсөө ингээд хүндрэлтний энэ чухал ойлголтуудыг ингээд эвдээд ийш шүү дээ. Одоо түүх гэдэг ч гэсэн ер нь хистори гэдгээр л явах хэрэгтэй. Ер нь түүх гэж монгол хэл үг бол бас байж орчуулга байж болохгүй юм байна. Тийм яг л чинь мэрэгжлийн нарийн үг багт чинь тэр чинь ингэж зэвсэглээд ягаад орчуулад ингэж баллаад байж болохгүй шүү. Тэгээ яг ерөнхийдөө 30 хоног дээр л дохиж явах шиг байна. Трамп Путин хоёр тийм яг нөгөө талаас ийм хүсэлт ирсэн, хуйлга ирсэн. Одоо 1 сар 30 хоног гал зогсоё гэсэн. Тийм. Хэн бодвол Путин бодвол гал зогсоохгүй зэвсэглэл зогсоё гэсэн. Тийм. Яг л Оросууд ч өмнө нь Германы Меркель тухайн үеийн Францын Оланд гэж байсан. Тэр хоёр хуурдагдсан байдаг шүү дээ. Минск хоёроор. Тэд нар яасан гэсэн тийм үү? Ярилцъя, уулзалтыг тийм үү? Дайралт авчилтаа зогсоо тийм үү? Тэгж явах хоорондоо Украиныг зэвсгэлцсэн гэж байгаа юм. Тэгээд тэрэн дээр одоо туршлагатай учраас Германуудад, Француудад хуурдагдаад Оросууд ч маш их цаг алдсан. Нөгөө талд болохоор энэ хооронд Украины цэргүүдийг сайхан бэлдээд өөрсдийнхээ цэргүүдийг авчираад зэвсгэллүүдээ бүгдийг сайхан зөөгөөд Украинд авиадрыг хилрүү тавиачаад тэгээд дайнаа үргэлжлүүл заа гэж Меркель, Оланд хоёр тухайн үед Минск хоёрыг тэгж боловж ирсэн байж шүү дээ. Тийм учраас Путин бол одоо хэлж шүү дээ. Зүгээр одоо гал зогсоох шээ. Зэвсгэллийг зогсоох хэрэгтэй. Одоо Европ зэвсгэллээ нийлүүлэхээр зогсоох хэрэгтэй. Тийм. Тэгвэл бид нар зогсож чадахгүй. Тийм. Тэг яг үзэгдэрээр Трамп Путингаар уцаар ярьсныхаа эцэст зэвсгэлэл бодол цааныг бол зогсоох боломжгүй байна гэдгийг Трамп хүлээж авсан. Путин бол бид зогсож чадахгүй гэсэн. Яг бол наад бол ч ингээд дайраад байна шүү дээ. Тэгээд дайраад байхад бид нар зогсоон гутал наад бол чинь
зэвсэглэл гал зогсох хооронд цаадуулчин гаднаас зэвсэг зөөгөөд эхлүүл яах юм. Тэрийг зогсоох хэрэгтэй. Яг нь эрчим хүчний янз бүрийн цэгүүдийг бол одоо бид бөмбөгдөхгүй гэдэгт тогтоо шүү дээ. Тийм яг бол ард түмнийг одоо цахилгаан дулаанаар хангаж хахад тэрийг одоо бид бөмбөгдөх одоо боллоо. Яг бол Украин жишээ нь Оросын станцуудыг чинь цахилгаан станцууд руу довтоод гэсэн баггүй. Тэгэхээр хариу болгож ирсэн. Тэгээд тэрийг бол яг болъё гэсэн. Энэ бол маш их одоо хүмүүнлэг, гуманист хариу өгсөн. Тийм. Тэгээд 175 Украин цэрэг бол ослогччод байгаа. Тэднийг бол яг буцаахаас суллаж өгье гэж байгаа. НАТОгийн Герман, Франц, Англи хаангач гэдгийн тэр НАТОгийн орнуудын 30 генерал офицерууд баригдчихсан байгаа шүү дээ. Курск байжсэн, нууцаар ирсэн. Тэгэхээр ерөнхийдөө энэ бол хизээч Украины дайн байгаагүй юм байна. Европын дайн байсан юм байна. Европод айл хэдийн энэ дайнд оролцоод эхэлсэн байсан юм байна. Тэгэхээр тэр 30-ыг одоо яах юм мэдэхгүй байна. Яаж шийдэхийг тийм. Яг бол Оросын газар нутаг дээр дайн хийж явж байгаад Оросыг эсрэг дайн хийж явж байгаад баригдана гэдэг бол амар хуулиар орох байхгүй. Тийм. Одоо манай Монголын хэлийг давж орж ирээд бидний лөө одоо буудаад эхэлсэн нөхрийг бол Монголын одоо хуулиар нэлээд л одоо томгоор шийтгэн үстэй. Тийм. Өөрөөр хэлбэл Оросууд чинь Украины нутагт явж байгаад НАТОгийн цэргүүдийг олцлоогүй байхгүй. Өөрийнхөө нутаг дээр дайраад ороод ирсэн байхгүй. Террорист байхгүй тэд нар чинь. Жинхэнэ одоо террористууд байхгүй. Одоо НАТО бол ясаар гал террорист бүлэглэл юм бо. Европод юм тэгээ террористууд болчихлаа шүү дээ. Тэгэд үс анханасаа одоо ингээд сайхан ярилцаад эхэлсэн чинь ерөөсө анханасаа Путин хизээч дайрн хийх гэж байгаа байхгүй. Тийм. Гол нь бол Луганск, Донбасс хоёрт асуудал үүсэж байгаа учраас тэрийг л шийдэх гэж байгаа байхгүй. Тэгсэн чинь Украинууд, Европууд, Борис Джонсон, за дээр нөгөө Нүүланд гэж нэг аялдаа аваагаа шнэ. Нөгөө Майдан дээр мөнгө тараагаад нэг талах тарагсан. Эдгээр чинь ерөнхийдөө тэгэл Зеленский данхи мөнгө зэвсэг ямар ч асуудалгүй. Тэгээд эцсийн зорилго бидний дайн гэдэг зорилго юу юм бэ гэдээ асуухад Оросыг л сулруулна. Орос л ерөөсөө одоо сулрах хэрэгтэй. Оросыг л бухимдуулна, уурлуулна, алдаа гаргуулна. Тийм л зорилготой гэж байгаа байхгүй. Цаадалд Оросууд ч юм уу их орноо хамгаалаад байна шүү дээ. Тийм. Украинууд болохоор яг хөө Оросуудыг л уурлуулна, бухимдуулна. Тийм. Тэхийн тулд одоо учир зүггүй бөмбөгдөд буудаад эхэлсэн. Тэгээд сүүл рүүгээ тэр сүүлийн үед одоо Нүүланд болон Борис Джонсны яриануудыг сүүлийн үед анализ хийгээд яг юу ярьсан, яг юу хэлсэн, цаад зорилго нь яг юу байсан бэ гэсэн чинь тэр нэг Оросыг одоо хүнд байдалд оруулна. Тэгээд дайнаа үргэлжлүүлгээд гэдгийг тэгэл эцсийн зорилгын цаанаа тэгэл нэг зэвсгэл зарах. Украинд мөнгө өглөө, мөнгөнд буцааж өөрийн НАТО Америк руу очиод зэвсэг болоод буцаад ирдэг. Тэгээд сая Курскийг эзэлсэн чинь тийм нэг Украинууд чинь өөрсдийнхөө хэрэгжилж ирсэн зэвсэг буунуудаа хаяад цогтаасан юм байна. Нэг Афганистанд яаж цогтаалаа Америкууд тий хамгийн хаяад цогтаасан шүү дээ. Тий хамгийн. Тэр сая бас тэгсэн юм байна. Украинууд чинь НАТО, Европод чинь хамаг зэвсгээ хаяад цогтаасан юм байна. Тэгсэн чинь тэр зэвсгүүд дотор нь шүү дээ. Зөвхөн Европын орнуудын зэвсэг биш. Сингапурын зэвсэг явж байгаа байхгүй юу? Гэхдээ чи энэ нөгөө Сингапурууд чинь бас зэвсэг хийдэг байгаа байхгүй юу? Тий одоо магтаад байдаг шүү дээ. Ямар мундаг юм бэ? Эдийн засгийн одоо тий өстой гоё хүмүүнлэг аргаар улс орноо хөгжүүлээд эдийн засаг нь ийм мундаг болчлоо. Өстой бизнес байна, менежмент сайн байна гэсэн чинь үгүй байна шүү дээ. Бас л зэвсэг хийж мөнгө олдог нөхдөд байгаа байхгүй юу? Тэгэхээр ингээд бүх юмны ерөөс ингээд муу мохоо одоо гараад ер нь их гоё байна. Их гоё байна. Тэгэл яг Оросууд яг иргэдэл хамгаалах гэж байгаа. Тийм. Цаатад бол сулруулна. Гэхдээ эцэст Англи ч нөр Европын холбооны гишүүн биш шүү дээ. Гэхдээ яагаад тийм үү Европуудтай ингээд хөндлөд байгаа. Өөрснөө холбооноос гарчаа гэжтэй. Тийм. За ингээд одоо яг явсаар гал Европ бол ерөнхийдөө Оросыг одоо нурaan гэж дайрж байсан. Буцаад Орос хүчтэй болоод ирсэн чинь Европ өөрснөө одоо яаж чадах болчих жоохгүй. Тэгэл одоо хоорондоо зодон болж шүү дээ. Хэрэлдээл. Бид нар одоо ямар ч зэвсэг алга, ямар ч цэрэг айрам алга бид нар ч одоо хий юм бэ, юу юм бэ?
Тэгээд тэдний зодооныг Англи, Британууд чинь сайхан өдөөгж өгч штэ. Сайхан Европуудыг оронд нь зодтолаад тий. Одоо Францис Фукуяма түүх төслөө тий. Одоо энэ альтернатив юу наалга. Тий. Яг үнэ. Тий альтернатив алга яг үнэ тий. Альтернатив алга одоо улсуудад одоо өөр ямар ч сонголт алга өөрсдийн гэсэн зам алга биднийг л дагах юм байна. Гэсэн чинь Жанвегийн нөгөө 11 онд гарсан ном дээр нэг том яа гаргаж ирсэн байлээ л дээ. Civilizational state. Yes. Иргэншил модерн улс болсон. Тэгээд эртний иргэншил урт түүхтэй өөрийн гэсэн амьдралын хэв маягтай энэ иргэншил модерн улс болж. Тэгээд яг хитийнхаа тэр сая таваас хэллээ шүү дээ. Эхлээд нөгөө сонголт хийх хэрэгтэй тий. Сонгуульд оролцох хүмүүсийг эхлээд сонгох хэрэгтэй. Тэр нь бол ерөнхийдөө бас нөгөө нэг хятад тэргүй meritocracy дэвлдэг зарчим одоо эртнээсээ байсан тий. Одоо юм чаддаг хүнийг л хийлгэн тий. Юм чаддаг хүнийг л одоо тий шүү дээ. Тэрнээс одоо хүслийн цоглуулганууд байж болохгүй. Манай чинь бол дандаа хүслийн цоглуулганууд нэр дэвшиж байгаа шүү дээ. Тэгээд тэрэн дээрээс нь тодорхой хэмжээний одоо сонгуулийн одоо ямар нэгэн форм байна. Тийм тэгжээд нөгөө хариуцлага тийм үү эргэн тооцох тэр бүх юм чи явагдсан шүү дээ. Тийм. Зөвхөн нэг онгороо хацаанууд гараад ирэх шиг байхгүй. Гоё юм бичсэн байсан л да. Одоо нөгөө юуны Австрийн одоо модерн Австрийн онол тийм төрийг юу гэж үздэг вэ гэсэн чинь ерөнхийдөө нөгөө necessary evil буюу одоо заавч байх шаардлагатай нэг тийм орон заваа юм тийм. Тэгсэн чинь хятад болохоор юу гэж үздэг вэ гэсэн чинь necessary wisdom гэж. Тийм. Яг гоо бид нар ийм одоо цэцэн нэргэн сайн юмыг хийх ёстой. Заавал. Зайлшгүй. Тэр сайн юм тэр төр гэдэг сайныг хийдэг төр заавалчгүй байх ёстой. Тийм учраас ерөөсөө ямар ч улсын юм биш шүү дээ. Улс орны улс төрийн социалист байх хэрэгтэй байхгүй юу? Эдийн засгийн капиталист. Яг бол улс төрчин социалист байна гэдэг эцэст юу хэлээ ба тэгшэрхэл яриад шүү дээ. Хүн болгон адилхан хэрэгтэй. Тэр баян байна уу, ноён байна уу, тийм үү? Тэрний хүү байна уу, тэрний охин байна уу? Үгүй шүү. Тэрүүгээрээ илүүд үжигдэж, илүүд үнэлэгдэж жагсаалын урдуур орохгүй шүү. Бүгд тэгшэрхтэй шүү. Гэдгийг чинь социализм хэлээд шүү. Тэгээ яагаад одоо ялангуяа манай одоо энэ улс төрийнхэн болон энэ баячууд чинь социализмд дургу, тэгшэрхэнд дургу байвал өөрснийх нь нөгөө бүх тийм үү урдуур орж идэг бүх хангамж, бүх арын хаалга, бүх мөнгөөр бүгдийг төлдөг хуулийг хэрэгсдэг тэр бүх юмнууд чинь татварыг хэрэгсдэг тэр бүх юмнууд чинь нөхдүүдэд чухал учраас хизээч энэ манай Монголын энэ баячууд биш үү? Хууль, төр, хүний эрх, эрхчлөө тэгшэрх хизэж ярихгүй байхгүй. Тэш дургу байхгүй. Яг төр дургу байгаа даа. Тий. Төрөөр яах ингээл одоо нэг гашгаж орилдог нэг хөгчүүд байдаг шүү дээ, тий. Тэргүүр тэгэл яах юм. Одоо гинт цагдаа дуудсан чи цагдаа байхгүй болчихлоо одоо тэгээ яах юм. Тий. Гинт халуус ирэхэ болчихлоо, халаалт ирэхэ болчихлоо. Гинт цахилгаан ирэхэ болчихлоо. Энэ чинь төрийн бүх систем ажиллаж ийж энэ чинь цахилгаан ирж байгаа шүү дээ. Хаанаас нүүрсэж халаагаа тий. Тэрээс одоо тэр байхгүй болчих юм бол хувийн компаниудын цахилгаан үйлдвэрлэлийг өгчих болоо тэгээд маргаашаас нь үнэ нэмэгдэх шүү дээ. Тий. Тэгэхээр энэ ховчлог чинь маш аюултай юм байхгүй. Баячууд бол тэгэл улан баяжих шундрагоо яваад тэгээд шунсныхаа дараа Америк руу зугатаад гинт одоо мэдчихлээ шүү дээ. Тийм Монголын бүх шуналтнууд одоо өнөөдөр бол Улаанбаатар байхгүй шүү дээ. Өгдөг байхгүй шүү дээ. Тийм. Тэгсэн мөртлөө Монгол улсаас тэжигдээд амьдраад сороод байдаг. Монголын баячууд бол Монголын паразитууд шүү дээ. Тийм. Уулуурхайн баячууд бол хамгийн том паразитууд шүү дээ. Тийм. Монголын паразитуудыг одоо хүртэл ярихгүй шүү дээ. Тэгээ яг Жан Гойгийн тэр түрүүний чиний хэлдэгдээ civilization state гэдэг чинь юу хэлээд вэ? Уул энд гадаад явдлын ам дээр хэлсэн шүү дээ Жан Гойг чинь. Нэг ярьслаг болсон. Би тэрэндээ ноцсон шүү дээ.
Тэгээ яг манайх нэг хачаа асуудал тавиад байдаг. Гэхдээ би ч нөгөө нэг одоо улс төрийн юм уу тэр төрийг төлөөлсөн хүн биш юм чинь. Би ч чөлөөт философч юм чи тэнд одоо төрийн өмнөөс төрийн хүн шиг асуултууд тавиад юу хөө гэж жоохон дугаар суусаар бодгосон л да. Зөв ер нь бол яг бид civilization state-ийн бас нэг асуу гэж бодож ирсэн. Яг бол ер нь бол одоо энэ Оросын дүүгэн Хятадын Жан Вэйга хоёр бол nation state гэдэг бас яриад байгаа. Тэгэхээр ер нь бол энэхэг Хятад Орос бол civilization state. За Америк, Герман, Франц, Англи бол nation state гэж байгаа байхгүй. Яг бол энэ nation state-үүд бол сүүлд үүссэн ардууд байхгүй, ард түмэд байхгүй. Тэр хойно залуухан. Англи, Герман, Франц гэдэг бол залуухан. Энэхэг тэгэл Арабын ертөнц тийм үү? Эдгээр чинь цивилизацууд байхгүй. Яагаад Арабыг ингэж сүнөөх гээд Арабтай үзэлцээр Арабын орнууд ийм сөрхий, Исламын орнууд ийм сөрхий байгаа юм гээд Исламын орнууд чинь асар том иргэншил цивилизац байхгүй. Тэд нар зөвхөн улс орн гэж хэлж болохгүй байхгүй. Тийм. Араб гэдэг, Ислам гэдэг цивилизац байхгүй. Индия энэхэг гэдэг чинь асар том цивилизац байхгүй. Бид нар бас энэхэг гээд бас нэг орчуулсан тэр орчуулгын одоо буруу юм байна даа. Яг манжууд энтэх гэдэг байсан гэдэг юм бас тийм. Ер нь бол бас Хятад гэдэг чинь бид нар бас буруу шүү дээ, тийм үү? Чайна шүү дээ. Тэгээ ийм юмнууд бол яваад байгаа. Одоо тэр бүх юмнуудын юмнууд гарч ирж байна. Тэгээ би яг тэн дээр би яг асууя гэж бодсон. Одоо Монгол nation state мөн үү гэж би асууя гэж бодсон. Тэгвэл одоо тэнд байгаа хүмүүс бөөнж юм болох байсан баг. Айгуу бол Жан Вэйвэ биш их байсан баг. Тийм бол та нар бол бид нар л та нарт одоо тусалж бид нар л та нарыг одоо улс төр нийгэм эдийн засаг чинь тусалж авч явж байгаа учраас та нар бол бие даасан биш л гэж хэлэхээс баг. Тийм одоо бид 90 дэх 90-ийн хаагдтал бид нар чинь балардаг хүмүүс шүү дээ. Тэгэхээр одоо үхэр тэргүүрээр л орно шүү дээ. Морио унаал. Тэгэхээр тэр бол ер нь бол маш эвгүй хэлсэн үг шүү. Нэг талдаа civilization state гэдэг бол тэр Хятад Орос хоёр яагаад ийм өөр вэ нэмвэл Оросын цивилизац гэж асар том цивилизац явж байгаа. Civilization. Нөгөө орнууд бол дандаа нээшнүүд ахгүй нэг л үндэстнүүд яваад байгаа байхгүй юу. Орос ч юм бол 70-80 үндэстэй явж байгаа. Хятад 100 гаруй үндэстэй явж байгаа. Тэгээд тэгэхээр чи эдгээр чинь гэхдээ эдгээр чинь их удаан явсан. Төрийн удаан төвхтэй байхгүй юу. Төр удаан үргэлжилсэн. Хаан удаан үргэлжилсэн. Бид нар ч юм бол энэ хаан гэдэг үгээ ч гэсэн дахин харах хэрэгтэй байхгүй юу. Энэ хаан гэдэг монгол үг бол king гэдгийн орчуулга биш шүү. Тийм. Кайзер гэдгийн ч орчуулга биш. Тийм. Энэ бол манай энэ хаан гэдэг үг чинь хаан гэсэн үг яваад байгаа шүү. Тэгээ хизээ энэ хоёр аатаа болчихсон. Уул нь нэг аатаа гэсэн байхгүй юу. Тийм. Хаан гэдэг чинь өөдөө нэг ноён төвшний л хүнийг хэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр Чингис бол нэг том хаан king гэж орчуулж юусэн болохгүй шүү. King чинь одоо яамтай, барилгатай, ордонтой, хэрэнтэй, улс орон ард түмэнтэй тийм үү? Асар том инфраструктур хөгжилтөнд явж байгаа шүү дээ. Байшин, барилга одоо юу гэдэг татварын систем, хуулийн систем, үр хөвгтүүдээ яах вэ, сургууль, соёл, шашин одоо бүх тэр системийн чинь барьж байгаа эзэн чинь эзнийг тэр дээр үед хаан гэж нэрлэсэн байна. Өнөөдөр ч гэсэн одоо Япон чинь хаант болсон шүү дээ. Тийм, Англи бас хаант болсон. Тийм. Эдгээр Хятад бэнтгэг Орос эдгээр бол цивилизацууд байхгүй. Тэрэн дээр бол манайхан бол бид нар юм тэгээд одоо тэгээд яг Монгол руу одоо тэгээд орон талаа хоёлаа тэгээд Монголын хөлөө тийм. Явсаар байгаад одоо ирж байна л да Монгол руу бууж байна л да. Тэгээд одоо энэ газрын зургийг хоёлаа ингээд одоо бууж ирлээ шүү дээ тийм. Тэгээд одоо түүх гээд ярьдаг шүү дээ. Тэгээд энэ өмнөх одоо юунууд дээр тэтгэлүүд өөр гэсэн юу яжсан тэр бас ингэ ярьжсэн шүү дээ. Яриа үүдэг. Тэгээд ерөөхдөө бол ингээд Монголын түүх ер нь 1940-с 90 он гэж дуусч байгаа гэж ярьдаг шүү дээ. Тийм. Одоо би тэгж хэлсэн. Өөр хүмүүс тэгж хэлдэг шүү. Тийм, өөр хүмүүс тэгж. Тийм, өөр хүмүүс одоо 1000 жил 2000 жил гэдэг гэж шүү дээ. Хэлж ирлээ тийм. Нэг түүх нэ. Түүхийн ном гэж нэг номнууд байд юм аа. Тэгээ хэдэн 100-аараа. Тийм. За Монгол оронд одоо түүхч ирчүүд бол одоо хэдэн мянгаараа. Тий одоо YouTube дээр бол одоо ингээл дандаа түүхчд сууж байгаа шүү дээ. Тий. Годомжаар дөрөв түүхч Монгол ирчүүд. Хизээ үлээ нэг яамны сайд байсан нэг
тэтгэврт гарчихсан. Тэгээд хийх юм байхгүй. Ер нь тэгээд хийх юм байхгүй Монголын ирчүүд чинь 2 юм хийдэг юм шүү дээ. Гэхдээ 3 юм хийдэг юм шүү дээ. Төвөгч болд юм байна. Шатартай болд юм байна. Тийм. Тэгээд яг казиноддаг тэгээд покер мокер тэгэл тэр 3 тэтгэврт гарахаараа тийм юм хийдэг байна. Тэр одоо ерөөдөө ингээд сайн удаа хэлжтэй шүү дээ. Оюуны төвшөнд. Тийм. Эрх чөлөөний хувьд тийм эрх чөлөө гэдэг чинь одоо бид нар бас жоохон одоо янз бүрээр ойлгоод байгаа шүү дээ. Тийм. Тэр одоо за ихлээр эрх чөлөө гэдэг рүү орё л та. Яг юу эрх чөлөө гэсэн. Яг зөвл одоо миний одоо 3 улаан номрол орчих байхаа. Гэтэ яг ер нь бол яг эрх чөлөө гэдэг бол ердөө хинээс ч хамааралгүйгээр өөрөө бие дагаад шийдэж сонгож явмаа л гэсэн ойлголт явж байгаа шүү дээ. Хамгийн цааталт нь. Ер нь бол хинээс ч хамааралгүйгээр өөрөө бие дагаад бие дагаад шийдэн сонгоно гэсэн ойлголт байгаа шүү дээ. Хамгийн анхны хинээс ч хамааралгүй гэдэг явж байгаа шүү дээ. Тэгээд нэг талдаа хинээс ч ингээд хамааралгүй болох нөгөө талдаа тийшээ бас шийдэх сонголт нь олон байх. Боломжтой болох. Олон боломжуудаас нэгийг нь сонгох бас боломжтой болох. Тэгээд энэ хоёр үйл явц чинь маш хүнд. Ялангуяа одоо Монгол хүнд бол одоо бараг боломжгүй байхгүй юу. Бид нар чинь бүгдээрээ ямарваа нэг юмас хамааралтай байдаг шүү дээ. Тийм үү? Нутаг уус, ээж аав, эмээ одоо юу гэдгийг. Тэгээд шашин машин хурс усэг одоо юу гэдгийг. Тэр бүгдээс ингээд аюул хамааралтай гэдэг өөрөө толгойгоос ажиллах аюул дургүй. Яг өөрөө толгойгоо ачаруулна гэдэг чинь хүн стресс авдаг байхгүй юу. Стресс авах чинь аюул сайн байхгүй юу. Одоо тэр стрессээ би яаж гарах вэ гэдэг чинь боловсрал байхгүй юу. Юу яа таа хожимдсан ард түмэн гэдэг одоо хэсэгтэй бүлэгтэй та. Тийм энд байгаа. Тийм. Одоо сурах гэдэг чөлөөтэй байж чадах хүмүүсийн ажил тийм. Монгол аж ахуйн өөрөө хүний эрхчлөлөө хязгаарладаг гэдэг одоо 20-р зуунд одоо Европ руу, зүүн Европ руу явсан хүмүүсийн талаар хэлсэн шүү дээ. Тийм. Тэрнээс хоёлаа эхлэе л да. Ерөнхийдөө 20-р зуунд ингээд маш олон монголчууд зүүн Европ руу явсан. 20-р зууны дундуур. Тийм. Дундуур явсан. Их сүүлд. Тийм. Ер нь бол 20-р зууны дундуур байсан шүү дээ. Дэлхийн ямар байсан бilé. Тийм үү? Дэлхийн 2-р дайнд дуусчихсан. Бүх Нобелийн шагналууд ер нь багж өгдөө дууссан. Тийм. Физикт бол хамгийн Нобелийн шагналуудаа авчихсан. Бүх уран зургууд зургадаад дуусчихсан. Бүх сонгодог одоо классик хөгжмүүд тийм үү бичигдээд дуусчихсан. Тэгээд ерөөдөө пост модерн эхэлж ирсэн байхгүй юу? Пост модерн дуусаад тийм бүх юм дуусч явах үед бид нар чинь эсрэг гэрээсээ гараад гадагшаага явсан байхгүй юу? Тийм үү? Одоо Орос руу ч юм уу. За 60-70 оноос эхлээд ирэхээр цаашгаа зөв Европын орнууд руу явж эхэлсэн байхгүй юу? Анх удаага. Тийм. Ердөө л 40 оноос л бид нар ярьж эхлэх байхгүй юу? Яг 49 онд чинь Сталин, Мао хоёр чинь хоорондоо уцаар яриад одоо тийм үү Путин, Трамп хоёр шиг тэр хоёр чинь уцаар ярилцаад тэгээд Монголыг ерөнхийдөө биеийн даалгах бүх ажлыг хоёр талаасаа хийя гэсэн байхгүй юу. Тэгээд дараа нь тэр 60 хэд онд 62 онд мөлөө 61 онд нүүбэд Монголыг нисгэд Орос хэд хоёр чинь тийм үү бүр ингэсээр байгаад тийм үү илсүүлсэн байхгүй юу. Орос хэд хоёр баталгаа гаргасан байхгүй юу нүүбэд. Энэ орн чи бие даах ямар чадваргүй юм байна шүү дээ гэсэн чи бит хоёр тийм үү энэ орныг тусгай тогсносон орн болоход бүгдийг хийнэ гэж дааж авсан байхгүй Монгол орныг Орос хятад хоёр. Тий. Манай нөгөө нөхдөв чинь тийм үү Монголыг нүүбэд илсгэж яхад Орос хятад хоёр илсгөөцөдсөн юм дэрэг. Энэ одоо нэг сонь нөхдөв байна тий. Социализмыг үүсгэсэн муулсан. Социализмыг муулж байвал одоо сэтгэл нь хамдаг юм хайшин. Социализм чинь биднийг хүн болгосон байж шүү дээ. 90 он хүртэл 90 оноос хойш бол яг хүн биш болсон л доо. Яг түүхэн зогссон юм чинь. Тийм. Тэр Джеймс Бейкер гэдэг нөхөр чинь тэр 90 онд үржирэл Монголын түүхийг зогсоочсон байхгүй. Тэр Джеймс Бейкер бол ер нь нүгэлтэй хүн шүү Монгол орныг. Тэгээд тэр Джеймс Бейкер чинь нэг тийм гачин балаа юм хэлсэн байхгүй. Яг бол маш их хөгжилтэй явж байгаад тэр хөгжилтэй орныг зогсоочлоо шүү дээ. Тэгээ гурилааж үйлдвэрлэг, малааж ариулдаг тийм үү? Тэр болохоор гурилаа экспортлдог, гутал хувцас бүгдийг хийдэг. Өнөөдөр шиг хэл онгорхоо биш учраас хэл хаалттай байсан учраас бүх юм өөрснөө хийжсэн байхгүй. Тийм. Орос хятад ингээ заагаад өгсөн. Тэгэл бид нар ч өөрснөө гутлаач хийгээл балтай хувцас унраач хийгээл сандарч хэрэгээ хөтлөөснөө тийм. Бүгдийг хийжсэн. Цемент, мемент тийм үү барилгын үйлдвэр байлаа шүү дээ.
Тий, одоо нөгөө нэг Эрлийн Эрдэнэт чинь тэр чинь нураг ажиллаа шүү дээ. Тэгээд нөгөө алдахтай хүн болсон шүү дээ. Тий, барилга материалын үйлдвэр гэж байгаа шүү дээ. Одоо бид нар юу руу явах болгонд 120-оос цаашаага нисэг рүү явах болгонд байдаг шүү дээ. Яам руу явах болгонд баахан юм өндөр юмуд араамууд тэгээд хэдэн жил зогсож шүү дээ. Тий. Тэгээд энэ Джеймс Бейкер гэдэг нөхөр бол одоо бид нар тэгээд яах юм бэ? Социализм чинь бидний үнэт зүйл байсан. Бидний зорилго байсан. Одоо бид нар үнэт зүйлгүй зорилгогүй болчих. Одоо бид нар тэгээд яах юм бэ гэсэн чинь. Гүй Чингис хаан гэж явуулдаа та нар гэсэн баг. Чингис хаан чинь тийм үү? Тэр тухай ерөөсөө ярьдгүйсэн монголчуудад анх удаа Джеймс Бейкер зааж өгсөн байхгүй. Тийм. Тэгээд бид нар чинь түүхгүй бол заа гэж тэгээд бүх үйлдвэрүүдээ хувьчилж идэж уугаад юу гурил экспортлох Америкаас гурил авъя бид нар гурилгүй гэсэн чинь Америкаас цэргийн онгоцоор гурил авчиж гисэн баг. Тэгээ нөгөө Америк цэргүүд чинь та нар чинь гурилын үйлдвэр байдаг юм уу? Одоо яасан хэцүү орон бэ гэсэн чинь хөөг манай зөндөө олон гурилын үйлдвэр байгаа да. Хаана гэсэн чинь зүс аймгийн төвүүдэд Улаанбаатар хотуудад битүү гурилын үйлдвэр. Тэгээ нөгөө Камба Мамбатай газар тариалан барилга хөгжчихсэн социализм чинь амар байсан баг. Одоо тэр хөхөө гэрлэх төрлөө гэж кино фильм үзэх хэрэгтэй. Өнөөдрөөс орчин юм байхгүй юу? Хөхөө гэрлэх төрлөө бол. Тэгээд Америкч уурсан баг. Одоо Америкууд уур гараагүй. Тийм. Тэг гурилын үйлдвэртэй гэж бид нар Америкс гурил зөвлөсөн байт. Тэг манай нөхдөд яах вэ? Цагаан сарын гурилаад бодоод гурил залчихсан юм шиг байлээ. Яг сүүл рүүгээ тийм ясны гурил энэ төр хөдөл орж ирлээ шүү дээ. Нэг манай нэг том бизнесмен нэг нөхөрөөд гэсэн том бийтэй. Тэр хүртэл одоо тэр үе чинь ясны гурил мөрөл оруулж ирээ. Би бүх гурилыг чинь хангачаа. Энэ Камба мама трактор маркетраар одоо заваа юм одоо яадгийг гэдэг өндөр тийм үү нөхөр байлаа шүү дээ. Манайх чинь тэдэргээ нөгөө хулгайч нэрчингүүдэд дандаа бизнесмен гэж нэрлэдэг шүү дээ. Тийм хачин балаа юм болсон байхгүй 90 онд. Тэгээ 30 жил бид нар чинь балаа явчлаа шүү дээ. Одоо тий Байден тэнэг байсан, Обама, Буш тэнэг байсан гэдэг өнөөдөр Трамп хэлж шүү дээ. Яг тэрнтэй адилхан одоо би нэг Трамп шиг хэлж л да. Өмнө нь бид нар 30 жил ястаа тэнэгдсэн шүү. Одоо жоохон тийм үү нэг насан турш ухаан суух болсон шүү гэж одоо хэлье. Тий одоо би одоо Маск болж нэг үзье, Трамп болж нэг үзье. Тэгээ бүдэндээ буцаад ирдэг билүү. Бидний уучлаарай тий бидний тэнийг байжээ. Одоо бид нарт айгүй гоё гурилын үйлдвэр өрөөд өчтөх үү. Айгүй гоё трактор комбайнуудаа одоо өгөөд тийм үү. Манай уул уурхайг сайхан хямдханаар хийж өгөөд тийм бид нар одоо тийм Английн баячуудад Тони Блэрт уул уурхайгаа алчлаа. Тийм үү. Тий одоо юугаа алчлаа. Оюу толгой бол одоо тийм Iowa Wines Rio Tinto болоод авчлаа. Бид нар одоо яах вэ? Тий. Тэгэхээр гуйлахчлахаас өөр аргагүй болчихсон шүү дээ бүдэнлээ уцаар яриад. Тий. Тэгээд яг ерөнхийдөө 21 онд л бид нар чинь Оросод октябрийн хувьсгал болоод Хятад бас Хятадын хувьсгал болоод тийм үү. Тэгээд хоёр том оронд чинь хоёр том хувьсгал болоод тэр хувьсгалд баларсан, хөөгдсөн, туухцсан нөхдүүд чинь наашгаа зүхтааж явж ирсэн байхгүй юу. Тэгээд ядуу чи яг манжинараа устгах гэдэг тийм юунууд ч юм орсууд ч юм болохоор цагаан хааны цэргүүдээ устгах гэж явж ирээд. Тэгээд тэдэртэй чинь энд мөргөлдөөн болоод тийм цагаан хааны цэргүүдийг устгахчаад байжсэн улаан орс чинь дараа нь Хятадтайгаа нийлж байгаа манжинарыг устгасан байна. Тэгээд манжинарыг устгаж явахдаа мэдхгүй лам нар янз бүрийн ноён моёнуудыг усаа ичихгүй юу. Тийм л юм болсон юм билээ. Ер нь бол эцсийс бол Орос гэд хоёр нийлээд манжиг л устгах гэсэн юм билээ. Бид нар тэрийг буруу ойлгоод монголчуудыг одоо тийм үү устгаж хэлмэгдүүлсэн гэдэг байгаа. Үгүй байхгүй манж байхгүй. Манж тэр одоо янз бүрийн зохиол номдэр нэг буруу л яриад байгаа. Тэр зүрхний хэлэн бол ерөнхийдөө буруу. Тэр газар шорооч гэсэн буруу. Ерөнхийдөө бид нар манж Хятад хоёрыг ялгахыг мэдэхгүй байхгүй. Тийм Хятадчийн нэрээс хойшгоос тоогоогүй байхгүй. Бид нар чинь олон зуун жил зүгээр манжнар биднийг зохицуулж бидний амьдралыг зохицуулж ирсэн байхгүй. Тийм манжнар чинь бидний төрийг зохицуулж ялаа, эдийн засгийг зохицуулж ялаа, хөдөө аж ахуйг зохицуулж ялаа, энэ мал аж ахуйг зохицуулж ирсэн хүмүүс чинь манжнар байхгүй. Манжийн ноёдууд байхгүй. Тэгээ яг тэд нэг Монгол ноёдуудаар тийм үү дамжуулж жуулчлуулдаг. Дунд нь нөгөө Монгол ноёдууд чинь яг тийм нөгөө хийдгээ хийн шүү дээ. Өнөөдрийн манай уул уурхай байчууд шиг тийм үү хичнээн машин нүүрс урагсаа гаргачаа тэргээ нугаад байгаа шүү дээ. Буцаад өөрхий нөгөө хуучин сарсан зангаа тавихгүй гэхчээр монголчууд чинь тэгээд нэгэ зайлдаг балалдаг
хоордог, эхэлдэг. Тэгээ тэр ирчүүдийг сэргэлэн гэж магтдаг. Тэ? Их хөөрхөн зоригнууд шүү дээ. Тэгээд би яг 40 оноос 90 он хүртэл ерөөсөө Монгол улс түүхтэй байсан байхгүй юу? Яг жинхэнэ түүх нь бол. Яг бол энэ цаг үед трансформашн явагдсан байхгүй юу? Өнөөдрийн одоо улс төр социологийн аюул чухал үг байхгүй трансформашн. Трансформашн гэдэг бол их өөрчлөлт гэсэн үг байхгүй юу? Улс орон ард түмэн нийгэм их өөрчлөлт явагдах. Тэр трансформашн бол соёлын трансформашн, улс төрийн трансформашн, шашны трансформашн аюул чухал байхгүй. Тэгээд энийг ерөөсөө нэгсэн гаргаж ирэх байхгүй. Эдийн засгийн трансформашн. Яг бол хуучин зөвхөн одоо арьс ширээ ноосоо цуглуулад манж ноёнд өгөөд тэгээд оронд нь бараа авдаг байсан болов одоо тэр арьс ширээ бүтээгдэхүүн болгоод хөгжүүлэх гэдэг чинь эдийн засаг байхгүй. Тэгэл энэ Улаанбаатарын энэ уртад одоо нэг нураагаа идсэн тийм үү номингийн агуулгууд байгаа газар чинь гутлын үйлдвэр, арьс ширний үйлдвэр, ноосны үйлдвэрүүд байлаа, шүлжмгийн үйлдвэрүүд байлаа шүү дээ. Яг тэр чинь одоо Монгол улсыг яаж ажилд хөгжүүлэх гэж байна. Эдийн засгийн трансформашн явуулж байна. Та нар эдийн засагтай болоо. Тийм үү зүгээр газар уухад нүрсээ гаргаж ирж зарах, зэсээ гаргаж ирж зарах, хоньныхоо махыг, хоньныхоо ус носыг зүгээр зарах ч юм бол эдийн засаг биш ээ. Тийм учраас эдийн засагтай. Тэгээд тэр дахны нэхий бичээс социалист орнууд үтсэн шүү дээ. Тэгээ нөгөө муу нэрлээд байдаг нөгөө социалист орнууд. Тэгээд эдийн засгийн асар том трансформашн явагдсан байхгүй юу? Анх удаа ажилчаа анги үүсэж байгаа байхгүй юу? Үйлдвэрийн ажилчаа анги. Тийм одоо Маркс ярих болж шүү дээ. Ажилчаа анги ярина гэдэг чинь. Тэгээд тэдний асуудал 8 цагийн ажил, амралт, эрүүл мэнд тийм одоо жиг нийгэм үүсгэж байна шүү дээ. Тийм. Тэгээд тэр трансформашн процесс бол явагдаад тэр 40-оос 90 онд яг явагдаж байгаа байхгүй юу? Бүцгээр явагдаж байгаа байхгүй юу? 30 онд бол яг өвмөнтэй байсан. 20 онд дөнгөж эхэлж ирсэн. Тэгээд тэр трансформашн процесс бол 90 онд зогссон байхгүй юу? Тийм. Миний хэлээд байгаа чинь тэр байхгүй. Тэгээд бид нар чинь ингээд түүх зогсож байгаа байхгүй. Тэгэхээр Джеймс Бекер бол одоо Монголын түүхийг зогсоосон аюултай байхгүй. Тэгээд Монгол оронд end of socialism is end of history байхгүй. Тэгээ буцаад бид нар ч одоо нэг гачин мохор сүсгийн нэг гачин орон болчлоо шүү дээ. Амар орчин үе юм байж байгаа. Тэгээд одоо юу одоо хичнээн христийн сүм, хичнээн буддийн сүм шиг бүгд том алдсан юм билээ. Тэгээд одоо манайд бол ерөнхийдөө нэг 40-од оноос хойш 70-од он хүртэл бол хүчтэй трансформашн явагдсан. 70-од оноос 2000 он хүртэл бол тэр трансформашны үргэлжлэл явж байгаа. Тэгээд 90 он нурж унаа. Тэгээд 2000 оноос ч хойш одоо 25 гэж юу гэнэ 3 генерац байж байгаа. Тэгээд яг 40-с өмнөх бол яг эцэг дээрээсээ гараад хот суурин төв газар руу явсан юу явдаг байхгүй юу? Анхдагч одоо иргэн үсэг үйл явц болж байгаа байхгүй юу? Тэгээд тэрийг болоод байсан гэж байна. Тэгээд яг ер нь Монгол орны яг нэг 30-40 жилээр ингээд өөрчлөгдөд идэв. Огцон өөрчлөгдөд идэв. Тэр бол юм харагдаад байдаг. Да социализм судлаа гэдэг. Тэгээд тэрнээ шалтгаан нь юунд байв? Яг бол бид нар чинь нөгөө олон жилийн ийм тийм үеэс үед дамжсан уламжлалт тийм улс төр философи шашны ийм онол туршлага байх байхгүй. Тэгэхээр юусе түрүүчийн генерац дараагийн генерац руугаа хүлээлгэж өгдөг, дамжуулж өгдөг тийм бид нар тогтсон ёс суртахуун уламжлал байхгүй. Тэгэхээр дараагийн генерац нь өмнөх генерацтайгаа зөрчилдөж монголчаад тэгээд шинэ эхлэх байхгүй. Тэгэхээр бид шинээр эхлэх болгондоо тийм үү алдаа гаргана тийм одоогийн генерацийн дараагийн генерац шүү дээ. Одоо энэ генерацтайгаа уулзахгүй, ярилцахгүй. Тийм одоо залуучууд бид нар мондөг залуу юм чинь бид нар шинээр эхэлнэ. Хизэж гэж байхгүй. Яс өмнөхүүд нь бас өмнө хэлэхгүй. Өмнөхүүд нь бас яг алдсан буруудсан бүтээг үгээр хизэж хэлэхгүй. Бид нар мондөг байсан гэдэг шүү дээ. Тийм доо бид нар мондөг байсан. Тийм бид нар муу байхгүй гэдэг шүү дээ. Тэгэхээр өмнөх нь хойч үедээ үнцэнгөө хойч үеийн өмнөхийг хүлдэх хүмүүс энэ хоёр чинь мөргөлдөд тэгээ манай чинь
үеэс үед амьсан түүхэн үйл явц болохгүй. Тэгээд түүхгүй гэдэг ач тэр байхгүй. Түүхэн үйл явц болохгүй. Социализмын үед ч болохоор яг одоо тийм үйлдвэрийн ажилчин тэндээс дараагийн үйлдвэрийн ажилчин үсээд тэгээд яг хөдөлмөрийн харьцаа үүсч хэрэг чинь аюу гоё байхгүй. Хувийн харьцаа биш. Хөдөлмөрийн харьцаа үүсч байхгүй. Тэгээд генерацаас генерац руу явах боломж тийм аюу байсан байхгүй. Тэр чинь часан байхгүй. Яг трансформашн процесс болоод байх гэж явуулсан. Тэгэхээр бид нар бол үе үеийнхний холбоо болохоос. Тэгэхээр 30 жил. Одоо дараагийн 30 жилийн шинэ үний үг сонсохгүй. Yes, багт шалтгаанууд байгаа. Одоо жишээлбэл шинэ философи сурж байгаа, философи болчихж байгаа залуу үе. Надаас их сурах хэрэгтэй. Миний философийн номнууд дэг уншаад надаас төгсдөг аваа. Тэгээд дараагийн төвшин философи авчих хэрэгтэй. Одоо тэгэхгүй шүү дээ. Тэнд шинээр эхлэх гэж байж байгаа шүү дээ. Тэгээд одоо дахиад шинээр эхлэх гэж юусэн бэлэн байж байгаа. Тэгэхээр хөгжил явах байхгүй. Жомж байгаа шинээр эхлэх шүү дээ. Тэгэхээр чинь нөгөө цивилизац иргэншилтэй хятад энтгэн Орос орнууд чинь цивилизацаас үеийнхнээс дараагийн үед шилжилт явагдаад холбоос үсээд байгаа учраас идэж ингээд том орнууд болчихлоо шүү дээ. Их хүн амтай. Тийм. Эдгээр чинь шинээр эхлэх болгондоо өдрөн алдаа гаргана. Алдаанаас алдаанд л яваад байна шүү дээ. Одоо надаас ирээд философийн тэр номыг уншсан дээр философиг ингэж хийсэн дээр философиг ингэж судалсан дээр шүү гэсэн. Тэгэхээр миний олон жилийн туршлага мэдлэг боловсролын туршлагыг хүлээж авахгүй шүү дээ. Тийм. Ялангуяа Монголын одоо төр улс төрийн хүмүүс бол маш их юм асуух хэрэгтэй. Тэгэхгүй шүү дээ. Тэгээд бид нар чинь ерөнхийдөө хөдөөнизм нэгээсээ тийм үү одоо 20-од оны үед ардын урсгалын өмнөд бол бид нар хөдөөнизм байлаа шүү дээ. Зөвхөн хөдөөгдөг амьдралтай байлаа шүү дээ. Тэгээ шашин шүтлэг эдийн засаг одоо юу байдгийг бүх юм нь соёл нь бүгд хөдөөгөөрөө байлаа шүү дээ. Тэгээ социализм руу орж ирээд асар том трансформашн руу ороод их өөрчлөлт рүү ороод тэгээд 90 онд тэрнгээ нураагаад тэгээд 90 оноос хөдөөнизм 2 үргэлжилж байгаа байхгүй. Тийм. Ерөөсө хөдөөнизм 1, социализм, хөдөөнизм 2. Тэгээд өнөөдөр тэр хөдөөнизм 2-оо арчлал гэж нэрлэдэг байгаа байхгүй. Тийм. Үүндээ Монголын энэ арчлал чинь хөдөөнизм 2 байхгүй. Тийм. Трансформашн процессоос, хөгжлийн процессоос, орчин үеийн үйл явцаас татгалзаад зогсоогоод тэгээд буцаад хөдөөний болцгоосон байхгүй. Тийм. Одоо тэгэл боловсралтай гэжсэн хүмүүс чинь морь ичсэн л явж шүү дээ. Тийм. Номоо уншаад ном ичээд явж явах хэрэгтэй хүмүүс шүү дээ. Одоо Монголын улс төрд байсан тийм үү одоо том банкны эзэд байсан одоо юу гэдэг том мөнгөтэй байсан баячууд нөхдөө чинь янз бүрийн дисциплинууд гаргаад мэдлэг боловсролын том хөдөлгөөн энд үсээд дараагийн төвшөндөө бид нар ч өгчих хэрэгтэй байдал морь үйжээ өөрөө чадах юм байхгүй. Тэгээд хөзөр тоглоно. Тэгээд покертно. Тэгээд түүхч болно. Ийм л одоо ирчүүдийн орн одоо тэг болчих гээд байна шүү дээ. Болчих гээд байна. Тий. Тэгээд яг хөдөөнизм бол яг би бол ерөнхийдөө дотор нь явахдаа 3 хуваасан л да. Тий. Яагаад социализм ингээд хэцүү байгаад хөдөөнизм 2 руугаа орчихоо арчил гэдэг нэртэй хөдөөнизм 2 руу орчхоор яг л социализм ч юм уу мэрэгжил сурна. Мэрэгжил шин юм сурна гэдэг чинь стресст ордог байхгүй. Тэр стрессээ давах хэрэгтэй байхгүй. Тэгээ Монгол хүн чинь стрессээ давдаг байхгүй. Стресстэйгээ ягаад зөрчилдөд одоо өнөөдөр ч гэсэн тэгээ стресстэйгээ зөрчилдөд тэгээд сэтгэл зүйч рүү яваад байдаг байхгүй. Уул нь стресст орох чинь зүг байхгүй. Одоо шин юм танихгүй юм болгонтой хүн учрахад стресст ордог байхгүй. Тэр чинь бидний тархинд байдаг хамгаалах механизм байхгүй. Тий. Тэгээд стрессээ даваад тэгээд цаашлах хэрэгтэй байхгүй. Бид нар чинь стресстэн дээр унаад стресст орчлоо гэдэг ингээд сэтгэлээр унаад байгаа байхгүй. Тэгээд сэтгэл зүйчтэй очиод би стресстэй байна гэдэг ингээд байгаа байхгүй. Тэр чинь зүг байхгүй юу? За тэгээд байшинд амьдрах хэрэгтэй болсон. Энд чинь асар том одоо нөгөө англиар челленж гэдэг шиг асар том асуудал байхгүй. Байшинд орж амьдрах гэдэг чинь. Энэ өрөөндөө тийм байна. Гэрээ цэвэрлэн тавилгаага унтлахын өрөө одоо юу гэдэг галтайгаа энэ чинь цоо шин юм байхгүй юу? Тий, цоо шин юм. Тэгэхээр чин асуудалтай хамны цаана танихгүй айл байгаа. Тий, хөрш хин бүүмэд. Тий, одоо эмч бол танихгүй шүү дээ. Суманд нэг эмч байлаа гэхэд одоо
шүтээ мэдтэй. Тийм. За тэгээд олон хүүхэдтэй болох том асуудал гарч ирсэн. Яг бол өмнө нь тэгж олон хүүхэдтэй байгаагүй. Олон хүүхэд төрдөгч үлдсэн цөөхөн байсан. Яг бол дээр үе чинь амьдрал хэцүү, эрүүл биш шүү дээ. Одоо өнөөдөр их буруу юм яриад байгаа байхгүй юу? Дээр үед эрүүл амьдрдаг байсан гэдэг байгаа. Үгүй шүү дээ. Энд чинь Оросоос эмнэлэг орж ирж ээж олон хүүхэд тийм үү өсөж тарних боломжтой болсон байхгүй юу? Ерөнхийдөө ингээд анхны эмнэлэг орж ирлээ шүү дээ. зөрчилдөөтэй юмнууд яриад байдаг шүү дээ. Тийм маш их зөрчилдөөтэй юм яриад байгаа байхгүй юу? Ууч ярангууд дандаа л одоо эндсэн хүүхэд ярьдаг. Тий? Тэгсэн мөртлөө эрүүл амьдарч ирсэн гэдэг. Үгүй. Эрүүл амьдрах юм чи боломжгүй байхгүй юу? Яг үгүй чинь шинжлэх ухаанаар эрүүл амьдрал чинь анх үүссэн байхгүй юу? Мэдлэгээр боловсрлоор эрүүл амьдрал үүссэн байхгүй юу? Тэрээс тэр өмнө чинь ерөөсөө тэгэл чухал мах хэдэд харж идэх чинь төмөр дутагддаг, өчнөм дутагддаг шүү дээ Монгол хүн чинь. Хөдөөний хүмүүс чинь малчдаг. Тэрийг мэддэг шүү дээ. Өнөөдөр хамгийн хөвчтэй өвчин цус эмдэгт үзүүлдэг хүмүүс чинь тэгэл одоо багт малчд болж таадаг шүү дээ. Тий. Хотын одоо хүрээний янз бүрийн хөгсчүүч одоо 100 мөн төгрөх гэдэг хүрээд юм гэж шүү дээ. 90 наслах чи одоо энэ Улаанбаатар хотод энэ асуудалгүй болсон юм шүү. Яг л шинжлэх ухаан, мэдлэг, боловсрол, орчин үеийн эмнэлэг, техник, технологи тэргээр л уртасалж байгаа шүү дээ. Тэр бүгд яаж уртаслах юм? Тэгээд олон хүүхдийн асуудал бол маш хэцүү болсон. Тэднийг дийлхэ болсон. Гинт олон хүүхдтэй болсон. Хизээч олон хүүхдтэй ээж аав явж үзээгүй хүмүүс чинь тэр хүүхдүүдэд яхаа мэдэхгүй. Гадаа тоглож гэж хаалга хачдаг. Тэр нөгөөдөл нь гадаа гарлаа орцон зодоо хийгээд тэгээд орцны автомандад үсэж байгаа байхгүй юу? Бүгдээрээ хичээлийг өрөөтөө ширээ сандалтаа гэртээ байсан бол байшин дотор байсан бол гарахгүй байхгүй хичээлээ хийгээд тэгдэггүй нөгөө ээж аав нь тийм мэдэхгүй хүүхэд гадаа тоглолдог гэдэг л ойлголттой байгаа байхгүй. Тэгээ гаргацдаг. Тэгэл одоо баахан орцны автоманууд үслэх шүү дээ. Тэ. Битс чиг гадаа л ичдэг. Юу гэвчихгүй. Тэгэл өөцсөн нөхдөө чинь нэгийг очиж шанаадаад тэгэл хамгийн бүдүүлэг нь автоман болно шүү дээ. Тий. Тэгээ жоохон болчтой. Тий. Жоохон бүдүүлэг нөхдүүд нь тий. Тоодгүй, юм тоодгүй. Ээж аав нь тоодгүй. Тий. Манай ээж аавч бас жоохон загнацдаг байсан юм аа. Гэтэ бай тэргээд. Тэгээ бас жоохон ном гэтэ бас жоохон ном уншаад иддэг байсан юм аа. Тий. Өчигдөө навыг гаргаар гэдэг байсан. Миний одоо баярны найз нар бол бүгдээрээ л гэрээсээ хөгдөд гараад ирсэн нөхдөд байж идэг байсан шүү дээ. Тэгээд дэндүү олуулаа олон хөгтүүдтэй. Зарим айл чи одоо 4-5 ихтэй хөгтэй байгаа шүү дээ. Тэд чи одоо юу вэ? Тэд чи одоо зүгээр л тэр дотор чинь Орос Украины дайм болно үстэй. Тэгээд орцны үүдээр чинь тэгээд гачин Зеленский шиг нөхдөд дүүрэн. Тэр маш хэцүү байсан. Ээж аав болох амар хэцүү байсан. Ялангуяа тэр үе чинь өөр эцэгийнхээ хурал болно гэж нэг аюултай байлаа шүү дээ. Яг бол нэг ихтэй өгч чи бүгдээрээ хэрэг тарчихсан. Юус эцэгийнхээ хурал болохоор чинь нэг тийм үү багш одоо тийм үү сайхан хов зөөн шүү дээ. Хов шүү дээ. Тэрс нөгөө нэг аав чи эцэгийнхээ хурал сувчаад амар уртаа гэхтэй ирнэ шүү дээ. Тэр үед нь байхгүй байх хэрэгтэй шүү дээ. Өөрөө нэрсээ авах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр социализмын нэг том асуудал бол яг ээж болох л хэцүү байсан. Тэгээд тэр их олон атманууд одоо үүслээ шүү дээ. Тэгээд яг социализмын нэг аюултай юм чи одоо нөгөө лам домч марамбад очих шаардлагагүй эмнэлэг рүү явна гэдэг чинь асуултам стресс байхгүй юу? Тий одоо тэр юун дээр чинь сэрэлт дээр гардаг шүү дээ. Домаа чинь амар стресст ордог шүү дээ. Орос эмч рүү явах уу? Хуучин марамбар руу явах уу? Тэгээд стресст орохгүй тул марамбар руу явах гэдэг шүү дээ. Орос эмч рүү явчих нөгөө шинтэй танилцаад шинийг сонсоод стресстэх гэдэг шүү дээ. Тэр стресс дээр орохгүй тул марамбар руу явж байгаа байхгүй юу? Тэгэхээр өнөөдөр нөгөө ламнар руу яваад байгаа ээж нар чинь стресст ормооргүй байгаа байхгүй юу? Шинжлэх ухаан мэдлэг боловсруулаас татгалцж шүү дээ. Ишиг гэдэг. За тэр их хэцүү байсан. Намд очихгүй эмнэлэг явна. За дараа нь монголчуудаас социализмын хоёр дахь том хэцүү юм бол одоо нэг лам багш дээр очихгүй сургуулийн танхимд очиж 10 жилийн сургууль руу явна. За энэ бол асар том стресс байсан. Ялангуяа ээж аавууд нь маш их стресстэй тэр үед. Хүүгээ олон сайхан лам болгох гэсэн. Тэгсэн чи одоо энэ хачаа танхим байна. Тийм. Физик, математик үзэн ч гэж тэр нь ч одоо юу чи. Тэр маш хэцүү байсан. Энэ хоёр бол одоо социализмын тэр нэг том трансформашн их өөрчлөлтийн үйл явцад бол маш их стресст орж ирсэн. Тэр бол одоо төмний нэг
кино фильмээр гардаг. Тэгээд тэр үүр цайх янз бүрийн сонин фильмүүдээр чинь энэ бас тэр үеийн одоо асуудлууд гараад идэг. Тэгэхээр асуудлуудыг аягүй тийм үндсэн кинонууд гардаг гэж тий. Ер нь бол бас гэхдээ яг нэг Оросын одоо тэр кинонуудын зургийг чинь Оросд л авч байгаа шүү дээ. Бид нар чинь тийм мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө одоо Тарковский тэр зургуудыг авч байгаа шүү дээ. Оросын мундаг жүжигчид их ирдэг байсан. Тийм бас муу хүний заяа гэхчээр бид нар чинь бас их азтай шүү дээ. Тэгээд яг нь дараа нь монголчуудын нэг том асуудал одоо энэ Монголын энэ өчигдөр одоо номон дээр миний одоо бичсэн бас нэг монголчуудын нэг том асуудал юу байсан бэ гэхээр ер нь бол энэ малчин Монголын 3 аялал гэж хэлээд байгаа шүү дээ. Феодализм, социализм, арчлал гэсэн. Тэгээд энэ 3 аялал бол маш их хүнтэй байсан. Ер нь бол яг жинхэнэ шашныг бол бас нэг авчирч чадаагүй. Ихэнхдээ бухарс усыг бөө яваад идэг шүү дээ. Одоо энэ ламнарч гэсэн маш бөөгийн юм хийгээд идэг шүү дээ. Бөөтгөө нийлцсэн яваад идэг шүү дээ. Их бухарсгийн яг цэвэр буддизм биш шүү дээ. Тийм. За шинжлэх ухаантай танилцсан бол маш хэцүү байсан. Тэгээд тийм. Тэгээд чадахгүй учраас ерөнхийдөө зал хэрэглээд доктор болдог болчихсон. Одоо шинжлэх ухааны академи энэ мууис ихтэй сургуулиудаар одоо хэдэн мянган докторууд байгаа. Гэхдээ ямар ч одоо мэдлэг болсол байхгүй. Тэгээд яг бол мэдлэгтэй болно гэж стресст орно. Стресст орохгүй тулд мөнгөний төлсөл дээр байгаа байхгүй. Урлаг бол яг ирээгүй. Тий, урлагийн ганц 2 салбар дөнгөж орж ирэл тэгэл устсан. Тий, тэгэл одоо сайхан жүжиг ирсэнгүү шүмж нийгэм шүмжилсэн. Их хурлын гишүүн гэсэн жүжиг одоо хүртэл зохиосон биш шүү дээ. Тий. Компани босс гэсэн жүжиг байхгүй л шүү дээ. Зохиол байхгүй л шүү дээ. Тий. Яаж мөнгөтэй болдог. Одоо энэ дээгүүр байгаа том Монголын олигархууд, паразитуудын тухай нэг ч жүжиг тоглосонгүй. Тийм. Тэгэхэд одоо Франц, Англи, Европын орнууд чинь дүүрэн шүү дээ. Баячуудыгаа, их хурлын гишүүдийгээ өстой тийм шүмжилсэн мундаг жүжигүүд байдаг шүү дээ. Тийм. Тэр байхгүй. Тэгэхээр маад бол урлаг бол ирээгүй. Тийм нэг өнгөрсөн 100 билүү англи руу чинь тийм жүжиг тоглоно гэж явсан шүү дээ. Тийм. Тэгээд жинхэнэ драмын жүжиг хөгжчихсэн Шекспирийн оронд жүжиг тоглоно гэж очиж байгаа шүү дээ. Тэгээ манай жүжиг чинь хинж ойлгоогүй шүү дээ. Тэгээ одоо драмын жүжиг чинь маш их эмгэнэлт жүжиг байх хэрэгтэй байхгүй. Манай жүжигнүүд чинь эмгэнэлт биш шүү дээ. Манай жүжиг дандаа ялан дийлдэг, дандаа сөрхий хүмүүс байгаа шүү дээ. Ер нь жүжиглэгч хэрэггүй. Яг тийм мундаг юм чинь. Тий, хаанч мундаг, хүмүүсэн ч мундаг, ямар ч зөрчил байхгүй. Тийм. Тэгээ манай нөхдөд чи яг жүжиглэх гэж очиод бүжиглсээр байгаад ирсэн шүү дээ. Тэгэд иргэний нийгэм бас үсээгүү. Тэг ягаад иргэний нийгэм үсээгүү вэ? Яг бол иргэн гэдэг чинь нөгөө нэг танихгүй хүмүүстэй яг таньдаг юм шиг харьцаж, уулзаж, ярилцах хэрэгтэй байхгүй юу? Тэгжээж иргэний нийгэм үсэх байхгүй. Тэг одоо нэг Канадад очисон нэг монгол эмэгтэй надад тэгж ярьж ирсэн байхгүй юу? Би ингээд хөгшин аавтайгаа очисон. Манай дүү тэнд сурдаг гэсэн. Тэгээ хөгшин аавтайгаа бит хоёр нэг ингээд шатаараа буугасан чинь манай нөгөө Канадад сурдаг дүү маань ингээд шатаар дээшээ гарч байгаа орон сууцны хүн болгонтой ингээд мэдлээд ирсэн. Тэгсэн чинь манай аав асуусан. Миний хүү энэ хүмүүсийг бүгдийг таньдаг юм уу гэж. Чи нөгөө иргэний нэг хүмүүстэй газар чинь тийм үү? Хүн болгонтой ийдэг юу байгаа байхгүй найрсаг байгаа байхгүй тий. Манай тэр Монгол өвгөн бол зөвхөн танил хүнтэйгээ зөвхөн хамаатай хүнтэйгээ л мэдлдэг юм аа. Тийм үү? Танихгүй хүнтэй юу ч мэдлж идэх яах ч юм бэлээ. Болгоомжтой байгаарай. Би нөгөө герман сурч байхдаа монголчуудын уулзалт гэхээр нь яваадчихгүй юу? Тэгээ очсон чинь надаас хамгийн эхлээд баг сайнууч гэж хэлэхгүй. Чи тэрний хүүхэд үү гэж байгаа. Оо тийм шүү дээ тий. Үгүй гэдгсэн чинь тэгвэл тэрний хүүхэд үү? Тий. Тэгжээж л ирсэн байгаа. Тий. Яг одоо тэрний л хүүхдүүд тийм үү инструмент аваад ирдэг юм чи? Тий. Тийм гайхахгүй. Надад ямар ч хамаагүй шүү дээ тий. Тийм шүү дээ. Тэрний хүүхэд баг. Тэгээс тэр чи одоо бүр ерөөсөө хөдөөнизм 2 явж байгаа байхгүй юу? Тий. Одоо нэг арчлал чинь хөдөөнизм 2 гэдэг чи хэлээд байгаа чинь тий. Өнөөдөр 21 дугаар зуунд тийм үү? Тий. Одоо 90 он бол уулын тэр хойно үлдэх ёстой шүү дээ. Яг хөөрөн шүү дээ. Тий. Тэгээ миний хэлээд байгаа чинь тэр байхгүй юу? Ардын хувьсгалын өмнө хөдөөнизм 1, 90 оноос хойш хөдөөнизм 2 байхгүй юу? Тий. Тэр донд жоохон социализмын трансформашн процесс байгаа. Тэрийг дийлээгөө. Тий. 90 онд бол ерөнхийдөө тэгэл стресстэй нөхцөл гарч ирсэн байхгүй юу? Ном уншаад ойлгодгоо, хичээлийг дургуу. Тэгээд жоохон хутлаа хүмүүс
Дэлхийд даяар нөгөө янз бүрийн өөрчлөлтүүд гараад тий. ингээд бас жоохон Тэрэн дотор ч юм бол бүр математикийн олимпиадад төрүүлдэг онц сурдаг гэдэг нөхдүүд явж ирсэн гэж байгаа шүү дээ. Гэхдээ тэд нар ч одоо тэгээ яах гэж дотор явж байгаа. Уул нь хүчин дэвшлэл рүү явах хэрэгтэй шүү дээ. Тэгвэл чи одоо хөдөөнизм 2 болчихсон. Тэг нэг юмхээ сайд байсан нэг нөхөр чинь айгу мундаг математиктай айгу сайн байсан гэж байгаа байхгүй юу. Тийм. Манайхан ч юм тэгээд хичээлдээ сайн гэхээр математиктай сайн гэсэн чинь ойлголттой байдаг шүү дээ. Тийм. Тондоо сайн бол сайн. Би тооны хичээлээс таадаггүй байсан. Тийм. Амар уутгартай. Тэрний оронд би уран зохиолын ном уншдаг. Тийм. Тэгээд философийн ном уншдаг. Тийм. Түг болж л шүү дээ. Тийм миний амьдралд одоо мууц юм алга. Дада тааддаг гэсэн бол яах ч юм бэлээ. Айгуу наслаа мэг шиг болох байсан байлгүй. Сайн болох байсан баха тий. Ерөнхий сайд тий. Яасан математиктай сайн байсан. нөгөө орон зохиол гэснээс нөгөө яг намайг сурж байхад бол нөгөө орон зохиолын хичээл ордог байсан. Гэхдээ номыг нь унших гэсэн чинь ном байхгүй байсан. Тийм та. Тэгээ 90 оноос хойш та нар баларсан шүү дээ. Тийм байхгүй. Тэгээ би ингээд нөгөө зүгээр нэг нөгөө юу гэдэг шүү дээ. Өгөн бат юу лээ? Өгөн тэнгистэй. Тийм. Хемингвей. Тийм Хемингвейг тэрний тухайн ингээд нэг жижигхэн бичсэн байгаад би уншаад үгүй ямар гүнзгий ном бэ гэдэг. Тэгэхээр ямар гоё ном юм бэ гэх. Тэгэхээр ном нь олдоогүй. Харин тийм. Ямар гоё ном юм шиг байна. Тэгээ ном байхгүй. Харин тийм. Тэгээд одоо бол бас ингээд нэг хичээл ингээд юу яхад уран зохиол хичээлийг хасчихдаг юм байл хамгийн эхлээд. Тийм шүү дээ. Яг бол тэр чинь нөгөө стресст орно. Тийм яг бол тийм юм уншина гэдэг чинь юм жоохон маш их юм боддог хүн байх хэрэгтэй байхгүй. Сэтгэх биш шүү боддог. Тийм. Математик бол зүгээр чи томьёотой тэгэл багшийн өгсөн томьёог ингээл хэрэглээл тэгэл дүнгээ аваад явуулдаг шүү дээ. Тийм ямар амьдралдаа математикч болох гэж байгаа шүү дээ. Эдийн засаг гэдэг чинь ерөөдөө шууд математик биш шүү дээ. Тийм. Тооны машин байхад тэгэл болоо шүү дээ. Тийм. Тэгээд уран зохиол орчин хүн чинь сэтгэлийн хөдөлгөөн зөв хөгжин. Мэдрэмж зөв хөгжин. Яг бол тэрний цаана ч нэг гоо зөв байна. За бодол зөв хөгжин. Тэрний цаана ёс суртахуун байгаа. Тийм. За танин мэдхүү хөгжин. Хорвоо ертөнцийг ойлгох. Тэгээ хорвоо ертөнц чинь математик биш шүү дээ. Томьёо биш шүү дээ. Зөв буруу, сайн муу, үнэн, худал, хүнлэг байх. Энэ бүгд чинь уран зохиолт байх шүү дээ. Уран зохиол чинь урлагийн хамгийн чухал салбар байхгүй юу? Тийм. Тэр байхгүй гэдэг яах гэдэг тэгвэл бодлого, сэтгэлгүй, мэдрэмжгүй өмсөл үүсгэнэ гэж шүү дээ. Тийм. Ямар ч тийм байхгүй ерөөсөө зүгээр л одоо юу гэж хэлдэг юм. Автоматон гэдэг шүү дээ. Одоо юуны хэлээр бол тийм зүгээр нэг товч дарлаа гэдэг тийм. Шашин гэдэг чинь бохорсог бас биш шүү дээ. Шашин гэдэг чинь одоо тийм үү? Хүний амьдралын ямар их хэцүүг ойлгуулдаг газар шүү дээ. Тэрээс тусалдаг газар биш байхгүй юу? Тэгвэл ойлгуулдаг газар байхгүй. Харин тийм ээ. Золон гэсэн юм балаа юм тий. Тийм. Одоо яа их вэ? Тэгтээ чи нэг энийг яагаад ном уншуулад тэгээ нэг жоохон арц яагаад тэгээд тийм арцаа нэг жоохон ингээд тэгээ нэг ариусчих. Тэгээд нэг жоохон психологийн тийм үү тусламж авахгүй юу? Хөнгөн. Тийм. Сэтгэл зүйн хөнгөн тусламж шүү дээ. Тэгээд бол болчихж байгаа шүү дээ. Тэгээс одоо шашин чи тусалдаг газар биш шүү дээ. Тусламжийн байгууллага биш байхгүй юу? Тэгээ яг бид нар бол ерөнхийдөө нэг хөдөөнизм ингээд тэгээд бидний ингээд буцаагаад хөдөөнизм болоод боловсролгүй нийгмээрээ дарга нар нь багш нар нь профессорууд нь ингээд боловсролгүй учраас гадаадын байгууллага бол биднийг өстой нэг элэг барьж байна л да. Тий одоо Соросын сан болов тэгэл бид хөдөөний биднийг удаа болгож шít. Ер нь Монгол улс ч юм байна шүү дээ. Тийм үү? Тийм. Хөдөөний Монгол улс байхгүй. Монгол бол хөдөө улс байхгүй. Тэгээ гадаадын байгууллага Соросын сангаас өгч бол одоо төрийн бус байгууллагууд гэдэг бол төрийн байгууллагууд болчихлоо шүү дээ. Ер нь одоо энэ нэг төрийн байгууллагад ажиллаж байгаа хүмүүс ч гэсэн өөрсдөө учир автаа. Тийм. Ерөнхийдөө ихэнх бодлого бол ерөөсөө төслөөр явж байгаа шүү. Харин тийм. Одоо энэ 138 дугаар хуудсанд бол бичсэн байна л да. Монголын залуус ба гадаадын байгууллагууд. Тийм. Гадаадд сурлаа гадаадын байгууллага. Тэгэл болоо. Бидний
боловсролд гадаад хэл хэрэгтэй шүү дээ. Монгол бас хөгжихөд гадаад хэл хэрэгтэй шүү дээ. Тийм үү? Гадаадын байгууллагад орох гэж гадаад хэл сурна гэдэг чинь одоо ямар том эмгэнэл вэ? Тийм. Асар том эмгэнэл байхгүй юу? Жуулчдад орчуулга хийх гэж гадаад хэл сурна гэдэг чинь ямар том эмгэнэл вэ? Тийм. Тэгээд яг эндээс яг овгоос ард түмэн болох, ард түмнээс иргэн болох энэ төргээл тэгж байгаа. Тэгээд ерөнхийдөө бид нар бол яг овгоор л яваад байгаа. Яг ард түмэн бол бид нар бас болж чадахгүй байгаа. Тийм. Энэ бол бид нар энэ зүгээр нэг ард түмэн гэдэг чинь нэг нэгдвэл нэг юм байх хэрэгтэй байхгүй юу? Тийм. Бид нар чинь болохоор ард түмэн болж чадаагүй учраас зүгээр овгууд байхгүй юу? Зарим овгууд ч одоо 1000 хүнтэй өдр байна шүү дээ. Тэгээд 500 хүнтэй өдр байна шүү дээ. За тэгээд аймагаараа нутгархдаг. Тийм. За тэгээд олон намаараа дахиад заталдаг. Тий. Одоо бид нар чинь ямар нэг байдлаар бүгд ийм задарцсан байхгүй юу? Тий. Өнөөдөр ч ястаа нэг ороо бусгаа цаг үе биш шүү дээ. Ингэж их задарч шүү дээ. Нөгөө тий divide and conquer гэсэн үг байгаа шүү дээ. Тийм үү? Задлан бутлаг тэгээ сайхан эзлээд ав. Сайхан бариад ав. Тийм учраас Монгол орн бол одоо тэр нөгөө Тони Блэр, Борис Джонсон одоо юу гэдгийг англи орны өста тэд нар бол стартер баярлж байгаа шүү дээ. Ийм гоё тийм үү? Өөртөө гарт ороод ирдэг орн бас байдгаа. Макрон бол бас баярлж байна. Африк чинь айгүй сүрхий Макронд ч хөө гаргацсан шүү дээ. Тэгж энэгээр ч одоо нэг даншуулчих хэлээ шүү дээ. Манай нөхдөд чинь Макронтой гар ороод юу болсон бэ тий? Тэгээ нэг хүний нэг саарал дээлтэй зураг зурчаад Парис тентэр үзэсгэлэн гаргаад юу юм гэдэг. Ойлгоогүй шүү дээ. Эндэрхтэй. Тэгээ ийм одоо тархай байна гэдэг бол маш аюултай. Ингээл хүний тоглоом болчихдог. Шашнаар тархай болгож байна. Сүм хийдүү тархай бодохоо. Хэдүүч тархай болгодог маш олон байгууллагууд Монголоор дөрвөн биш шүү дээ. Тий. Энэ мө 3 сая хүний чинь тийм үү? Гүбэр ерөөсөө солиор болчихж шүү дээ. Бүү эргүү болгочихж шүү дээ. Хинийхэн зүрийн хиний өрөөд байгаа. Одоо Мойсийн оюутнуудад энэ тухайд нэг лекц уншиж байхад бүү гач болсон байдаг шүү дээ. Багшаа таны нөгөө философийн бол тэр гэж ярьсан чинь тэр багш руу орсон чинь өөр юм яриад шүү дээ. Одоо тэг хинийхэн зүг юм бэ гэж явчихсан. Солиоруулж байгаа биз. Тий. Өөр ч болцоо. Тий. Оюутнууд ч мөр сүүлд мөр мангар болчихсон шүү дээ. Тий. Хин юу яриад байгаа. Тэдээс нөгөө нэг айгүй мундаг би Мойсийн оюутан болчлоо гэж асар хүлээлттэй орж иж байгаа байхгүй юу. За тэгээд жинхэнэ тийм үү гэцэн нөхдөдтэй чинь нүүрт болж байгаа байхгүй юу. Багш профессор гэдэг алдар цавтай тэгээд тэд гачин юм ярина. Тэгээд нүүрт бүр мангар болчихдог байхгүй. Уулын профессор хүн ийм юм яриад байгаа юм. Тэгээд одоо яах вэ? Тий. Гачин болж байгаа шүү дээ. Яг зарим Мойсийн орчсон оюутнууд надаас хэлжсэн л та. Тэгээд зарим нь бол одоо ерөөсөө согтуул орж ирдэг гэж хэлсэн шүү дээ. Одоо тийм баг. Тийм тэгэл тий эмэгтэй багш нар тэгэл оюутнуудаа дэлгүүр үлгээд бараа таваараа базаагаад авдаг ч гэсэн тийм яриад байсан. Гэхдээ яг тийм үү тэр багш профессор дээ шүү дээ. Үнэхээр мэдлэг боловсролтой бол тий тэднийг одоо цалингийн нэмээд тийм үү бас арай нэг өөрөөр авч үзэх хэрэгтэй л дээ. Тэгээд даанч ихэнхэн худлаа дипломтой. Худлаа дипломт. Мэдлэг боловсрол байхгүй. Тэгээд тийм хүмүүс ч одоо яах юм бэ? Чи бөөгийн тухай ярьсаар байгаа л ардын багш болчихж шүү дээ. Бөө гэдэг чи юм уу чи 1000 жилийн өмнө тэгээд нэг яригадад өнгөрцөн юм шүү дээ. Өнөөдөр хоцрогдчихсан байх хэрэгтэй шүү дээ. Одоо эсвэл музейд тавих хэрэгтэй шүү дээ. Би хэлээд байгаа шүү дээ. Хөөргөө музейд тавиа. Хэм боо музейд тавиа. Монгол гутлаа музейд тавиа. Дээлээ музейд тавиа. Тий. Энэ музейд тавих хэрэгтэй юмнууд нь өнөөдөр тийм үү үнцэнтэй байгаад тахаар нүг айгаад байгаа байхгүй юу? Тий. Одоо та Монголын асуудал, Монголын сандрал гэдэг хэсэг дээр бичсэн байгаа шүү дээ. Тий. Одоо Кимл одоо философик байсан гэдэгтээ дургуутсаж тий. Тэрш бүгд байсан гэж болох гэж домбофлох хэрэггүй. Тий. 148 дугаар хуцсан тий. Ерөөсө юучгүй гэдгээ тийм үү зүгээр хэлчих хэрэгтэй байхгүй. Тэгээд одоо бид нар шинээр зохион бүтээж байгаа.
Тэр энэс ч буруу ойлголт байгаа санагдаад байгаа юм шүү дээ. Та бас ном дээр тэрэн дээр нь хариулж бичсэн болов гэж таавал шүү дээ. Цэцэн мэрэгэн хүмүүс байсан гэдэг хүмүүс гээгүй тий. Тэгээ байсан байх. Тэр ерөөсөө хүмүүс юу шүү дээ. Зүгээр дэрий чинь батлах одоо ном жишээлбэл байхгүй шүү дээ. Тийм. Одоо тий мундаг хүмүүс байсан гэдэг байгаа. Гэхдээ ном нь хаа байна? Тийм. Байхгүй л байгаа байхгүй. Тэгээд тэгэн гол одоо хүмүүс нэгсээ хятад тусдагцсан ч гэдэг юм уу. Нэг тийм гачин банаалны хинж мөшгийн аргагүй тийм гачин тайлбарууд хэлдэг байхгүй. Тэгэл тааста нэрэ Чингис хааны тухай, Монголын тухай араб хэл дээр номыг уншаад хятад хэл дээр номыг унших юм бол та ойлгодог болно тэргээл. Тэгэх одоо шаардлагагүй болсон байхгүй. Яг бол арабын, хятадын том судлаач чинь англи дээр бичдэг болсон. Англиар лекц уншдаг болсон. Тийм. Герман дээр номнууд байна. Тийм. Амазоноор дүүрэн. Тийм. Ямар ч асуудалгүй. Тийм. Заавал араб руу очиж, заавал хятад руу очих шаардлагач байхгүй. Тийм. Тийм болчиход ах чил заавал тийх ёстой гэдэг байхгүй. Бүх номнууд одоо англи хэл дээр дахин хэлж гарч шүү дээ. Ер нь бол тэгэл одоо Amazon руу орох юм уу? Ороод номнууд харагддаг гайхамшигтай шүү дээ. Тэр сайхан номнуудыг тэгэл унших юмсан. Тэгэл даанч амьдрал зав болохгүй. Тийм үү? Тэгэл одоо хөдөөний зэмтэйг тололцсаар байтлаа. Хотлол профессоруудыг хотлыг илчлэх гэсээр байтлаа цаг явчих юм шүү дээ. Намайг бол яг л боловсрол бол Монгол хүний хувьд бол хэцүү. Тэгээ нь бол Монгол боловсролтой болоход маш хэцүү. Тэгээ Монгол орн юм боловсрол гэдэг үг хэрэглэхээс эхний үед татгалзах хэрэгтэй. Тэгээ юм яг танин мэдхүү гэдгээр л явах хэрэгтэй. Танин мэдхүү яамч гэдэг юм уу. Юм бол бид нар эхлээд нэг юм мэдэж авах гэж байгаа маа. Яг юуг нь мэдэхгүй тэрэнд одоо нарийн ширийн шүмжтэйгээр харах чадварч бидэрт байхгүй. Тийм. Тэгжээж одоо боловсрол ярина шүү дээ. Ерөнхийдөө бид нар гадны мэдлэг одоо юу гэдгийг бичсэн ном одоо юу гэдгийг тэр юмыг ямар ч нэг өөрийнхөө гэл дээр өөрсөндөө нэг юу ч гэснээр буулгаж ирэх. Тэрээс тэр нарийн ширийн рүү бол орох болоогүй бид нар бол хааж байна. Тэр одоо Кембрижийн юу энэ төр байгаа шүү дээ. Тэр бол одоо бүр одоо тэгэл нөгөө англичууд авсрах юм чи тэгэл мөнгө арах болгож манай нөхдүүдийг хөөргөж мөнгө төгрөгийг авах арга олцсон л байгаа байхгүй. Тэр Кембриж ярих хаач вэ? Юу тэр одоо нөгөө нэг Болониагийн юуны Европын нөгөө нэг юу байгаа шүү дээ. Сурагчдын нэг шалгалт байгаа шүү дээ. Юу гэж нэрлэдэг вүлээ? Юу гэдэг вэ? Боловсролын нөгөө 10 жилийн хүүхдүүдийн төвшин тогтоох нэг олон улсын нэг юм байгаа шүү дээ. Тийм. Тэр бол бид нар хаач юу гэлээ юу гэдэг вэ юм баг шүү дээ. Тэр бол хаач. Болооны бас тустай явтаа. Болооноос нэг их сургуулийн яваад байгаа. Яг нь ерөнхийдөө нэг 10 жилийн хүүхдүүдийг нэг шалгалтаар сая олон улсын югаар үзлээ манайх унчлаа гэж тэгсэн шүү дээ. Пиза юу? Пиза. Бас Итали гаралтай тий. Болония чинь бас Итали явж байгаа шүү дээ. Пиза. Тэгээ пиза бол манайх бол шалгалт үзэх ерөөс хаач юм болоогүй. Тэгээ одоо багш нарын нэглээ пиза үзэх хэрэгтэй. Тийм сурагчдыг үзэхээс өмнө. Тийм. Тэр их чухал. Ээж аваудынхан пизаг үзэх хэрэгтэй. Юу тэр хүүхэд тийм болоогүй. Тэгэл одоо тэгэл пиза яриад дэлхийн том яриад бакалавр, бэчелор ямар ч утгагүй. Тийм магистр, загистр ч биш. Ямар ч утгагүй. Тэгэл одоо энэ сургууль чинь одоо тэгэл кредит цуглуулна гээл одоо тэр юу юм? Тийм тэр ямар ч утгагүй байхгүй. Тэр тэнэглэл байхгүй. Тэр нэг хэдэн кредит ингээл гэдэгт цуглуулчихдаг тэгээд одоо болчдөг. Тэгээд мэдлэгтэй болчих юм уу? Тэ одоо супермаркетуудаар хийсээд бараа цуглуулж байгаа юм шиг. Тэ тийм биш шүү дээ. Чи бараа биш шүү дээ кредит гэдэг чинь. Тэ кредит гэдэг чинь мэдлэг шүү дээ. Чи хэдэн кредитийн мэдлэгтэй болсон бэ? Хэдэн кредитийн ном уншсан бэ? Тэр чинь чухал шүү дээ. Зүгээр тэр бүртгүүлсэн тэгээд кредит. Тэ бүртгүүлсэн. Тэгээд бараа болчих. Тий, одоо нэг их хурлын гишүүд нөгөө коноп дардаг гэдэг шиг. Тий. Яасан коноп дартсан. Тий, коноп чинь кредит юм биш үү? Одоо өнөөдөр л хатсан нэг бомхон гэр одоо юу яагаад яриагаар ихэд өндөрлөе. Тий, яг зөвхөн тэр яг Монголын асуудал Монголын сандал гэдэг л байгаа юм л да. Ерөнхийдөө ингээд түүхийг ингэж одоо зохиох гэж тийм үү? Ингэж их түүхийн одоо номнууд ингэж бичиж худал түүхтэй болох гэж ингэж оролдох. Мянган жилийн түүхтэй одоо юу гэдэг
Тэгэх гэж ингэж одоо гин томоогүй зан гаргах түүхтэй болох гэсэн. Тэгээд одоо нэг байгалийн түүхийн музей, дэлхийн одоо түүхийн харуулсан музейг нураагаад нэг хүний одоо нэг өөрхөн жижигхэн байшин тэнд барьчих жишээтэй. Тэгээд энэ ч явж утгагүй байхгүй. Чи нэг том сандрал нь мэдгээд байгаа байхгүй. Нэг түүхтэй болох гэдэг шүү дээ. Тэр байхгүй байхад энэ чи ичмээр байхгүй. Тэгээд одоо нэг нөхөр нэг өөрийнхөө дураар өөрийнхөө төсөөлөл өөрийнхөө сэтгэлийн хөдөлгөөнийг нэг ном биччихдэг. Тэнгуул одоо төрийн сорилт авчдаг ч юм уу. Мөсийн нэг профессор байгаа шүү дээ. Тэгээд ингээл янз бүрийн түүх нэртэй номнууд бичиж байгаа байхгүй. Тэгээд тэрийг шалах боломжгүй. Одоо өнгөрснийг хэн шалгах юм бэ? Өнгөрсөн чинь тэгэд өнгөрч гисэн шүү дээ. Ард хоцордсон. Одоо тэрийг чинь мэдэмхийг бичнэ гэдэг чинь одоо юу гэсэн үг вэ? Боломжгүй шүү дээ. Өнгөрсөн юмуд шүү дээ. Цаг хугацааныхаа хувьд өнгөрсөн байхгүй юу? Одоо бид нар урагшаагаа харах хэрэгтэй байхгүй юу? Тийм учраас би Монголын маргааш гişиг ном бичсэн байхгүй. Урагшаагаа харахад олон улсын байдал тийм байна. Өнөөдрөө тогтооход олон улсын байдал юм байна. Энэ дотор бид нар яаж өнөөдрөө ойлгох вэ? Тэгээд цаашаа өнөөдрөөсөө цааш маргааш руу яаж явах вэ? Тэр л чухал байна шүү дээ. Ямар ч орны ийм л байдаг шүү дээ. Бид нар л тийм биш шүү дээ. Морь үйдэг. Одоо нөгөө Хобсбауны бас нэг хэвчсэн ном байгаа шүү дээ. Өө Хобсбаун бол өөртөө агуу шүү дээ. Одоо том бас юу яасан? Одоо нэг бас нэг ил яригддаггүй юм бас их гаргаж ирсэн. Жишээлбэл одоо уламжлалт гэж үзээд байдаг, яриад байдаг. Тэр бүх юмнууд чинь ямар сүүлийн үед гарч ирсэн юм бэ гэх тийм. Одоо нэг юмыг одоо нэг жоохон хуучин хэм маягтай болгоод хэлээд тэгээд тэрийг айгүй эртнээсээ байсан юм аа гэх юм хүмүүс итгэждэг юм байна тийм. Харин тийм. Тийм. Одоо зөвхөн түүхийн номыг өнөөдөр бичээд ингэдэг ч одоо юу гэсэн үг вэ? Тэгээд тэр уламжлал гэдэг чинь яг өнөөдөртөө тэр зөрчилдөн шүү дээ. Уламжлал гэдэг чинь хаа нэг өнгөрсөнд хинч мэдэхгүй тийм нэг хар бараан юм яваад байгаа шүү дээ. Уламжлал гэдэг чинь зан заншил түүх гэдэг чинь тийм үү? Тэрийг одоо тийм үү? Харчлаа мэдчлээ гэдэг чинь одоо юу гэсэн үг? Тэр чинь өөрөө зөрчилдөө байхгүй юу? Өнгөрсөн гэдэг чинь өнгөрсөн. За тэгээд өнгөрсөн гэдэг чинь 100 жилийн өмнө юм уу? 200 жилийн өмнө юм уу? 500 жилийн өмнө юм уу? 1000 жилийн өмнө юм уу? Хэн мэдэж байна? 80 жилийн өмнөхийг ярьж чадахгүй гэж 800 жилийн өмнөх юм ерөөсөө дэндүү сайн мэдчих шүү дээ. Хажуухан зогсож ирсэн юм шиг. Чингисхан хэлэхтэй ч гэж сонссон юм байлгүй. За өөрөө сонсоогүй мод хин хажууд нь ингээд хэлхийн сонсож сууж байгаа цаасан дээр бичиж явуулчихдаг. Тэр үе чинь заасж байгаахгүй бичих үсгч байхгүй шүү дээ. Газрын зурагч байхгүй шүү дээ. Газрын зурагч 1500 оноос л хэлж газрын зураг үсэж байгаа шүү дээ. Тэгээ map Google Map чинь болоод тэгээ дэлхийн map гэдэг чинь map мэдэхгүй ижиж ингэж яваад эзэл явцдаг гэж шүү дээ. Төвсөр угаал таарна шүү дээ. Тэгээ одоо юу яаж байгаа шүү дээ. Жишээлбэл одоо зам заншлын уламжлал бодлын уламжлал руу орох хэрэгтэй юм шиг тийм. Одоо мэдлэгийн уламжлал. Тий, танин мэдхүүн уламжлал. Тий, тэр л чухал. Ёс суртахууны уламжлал. Тий, ёс суртахууны зан заншил. Гоо зүйн уламжлал, гоо зүйн зан заншил. Тий, тэр л ярих хэрэгтэй шүү дээ. Тэрээс бид нар одоо уламжлал зан заншил гэхээр тэгэл нэг мах чанаал тэгэл нэг одоо яадаг чинь. Хөх тэгэл нэг хадаг мадаг болсон юм болчихгүй. Тэр хадаг чинь манай юм биш бас биш шүү дээ. Төвдийн юм гэж байна шүү дээ. Тэгээ тэглээгээд яг бид нар ямар юу ч хөө муу хэцүү гэдэгтэй биш. Ер нь юмны ингээд нэг ялгааг олж ярьдаг л болох хэрэгтэй байхгүй юу? Тийм. Одоо би тэр нэг түүхтэй болгосон сандрал гэдэг чинь тийм байхгүй. Сандарсан хүн чинь тийм алдаа гаргана, буруу юм ойлгоно, хурдан төрөлхөн, залилдан, мэхлэн, тийм үү? Кредит цуглуулна. Тэр л ахгүй. Тайлбарна. Өөстөө жинхэнэ далцох шүү дээ. Тийм, бялтогчлон. Тийм. Нөгөө цүнхээр мэддэг ч гэлээ. Тэгээ та номынхоо төгсгөлд бас бичсэн байсан л да одоо импостер тийм биш байж тийм юм шиг дүрсгэх тийм. Тийм, импостерууд тийм дүрсгдэг. Тийм, юу ч сураагүй хүмүүс сурсан мэт дүрсгэж ярьдаг. Тийм. Одоо манай энэ улс төр бол тэр чигээрээ юу ч мэдэхгүй хүмүүс юм мэддэг царилж хагаад тэгээд янз бүрийн албан тушаалд очиж байгаа шүү дээ. Тэгээд профессор болчихж байгаа шүү дээ. Тийм. Импостер гэдэг бол амар чухал байхгүй. Англиар бичсэн шүү дээ. Person who pretends to be somebody else гэж байна шүү дээ.
Тийм. Претенд болдог нөхдөд байхгүй юу? Тэгэхээр Монгол улс чинь тэр чигээрээ претендер таахгүй юу? Претендер Монголиа. За тэгэхээр Монголын өчигдөр бас бид нар бас Петрийг одоо хожим заард юм уу те? Хожимдоо. Тийм, яг хожимд хоцорсон ард юм уу? Хичээлээс хоцорсон. Тийм, хоцорч хүн төрөлхтний түүхэнд хоцорж орж ирсэн. Их хоцорж орж ирсэн. Постмодерн эхэлсэн үед юм сурах га явж ирсэн шүү дээ. Тийм. Бас яг нөгөө юу яах гэж байна л та. Зөвхөн бидний муу гэдэг юм ингээд нэг жоохон одоо стрессдэг тий. Тэгээд тэрнийг ингээд хүлээж авч чадахгүй. Гэтэл одоо энэ чинь бас энэ бас байсан байдаг л бас нэг тийм үзэгдэл шүү дээ. Ингээд дэлхийн газрын зураг ингээд бас гараад байх юм бол тийм. Маш олон одоо хүмүүс ард түмнүүд ингээд янз бүрийн геополитикийн нөхцөлөөс болоод хэцүү нөхцлөөс гарч ирээд л тийм. Зөвхөн мөв гэдэг нэг шинэ конституцид ороод. Үгүй ерөөсөө тийм энэ улс орны энэ хилүүт чинь тийм саяхны юм байхгүй. Тийм 49 оноос хойш энэ хилүүт чинь бий болсон байхгүй. Тэрс өмнө байгаагүй. Чадaltaй л эзэлж авна шүү дээ. Тийм, чадaltaй л нууртаа болно, уултаа болно шүү дээ. Тэрэнд одоо өөр юм байхгүй. Тэрнээс одоо бурханы өгсөн тийм үү бэлэг мэлэг гэж болохгүй шүү дээ. Бурхан гойсон гоовл битээ өгöd гэсэн байхгүй шүү дээ. Тэгээ бурхан гойхон бол нэг уулаа өгчт юм уу? Нөгөө Борнуурын тэнд байгаа ноён уул илүү те. Тэрээс өгчт юм уу нэг бурханд говьл. Тэр одоо юу болсон бэ? Алцаад байгаа бах те. Тэгээд иймэрхүү л байхгүй. Тэгээ яг геополитик ярихад бол би одоо улс төрийн онлоор геополитик ингээд ярих нь аяг хэцүү байдаг л та. Яг бол бидний нэг ингээд хэлж чинь ингээд уртал өвөр Монгол байж байгаа байхгүй. Ерөөдөө бид нар урдаа өвөр Монголтой хэлж байгаа байхгүй. Хойдолтой бүрээдүүд байж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар бүрээдүүдтэй хэлж байгаа байхгүй. Тэгэхээр ар Монгол одоо бидний энэ улс чинь тийм үү бүрээд өвөр Монгол хоёрын дондлоо байгаа байхгүй. Хятад арс хоёр тэр цаа. Бидэртэй нэг харьцахгүй шүү дээ. Энийг чи бид бас бодох хэрэгтэй байхгүй. Тэгээ би ном дээр тэр тухай бас аяг бичсэн байхгүй. Тэ одоо эв нэгдэл гэдэг дээр би аяг юм гаргаж ирэх гэж оролцсон л доо. Тэн дээр бас нэлээд сайн бичсэн шүү дээ. Монгол ба эв нэгдэл гэдэг дээр манжва Монгол тэрийг одоо ойлгох, манж гэдэг бид нар ойлгох хэрэгтэй. Нэг тийм дарамтлсан, дарамгуулсан гэж одоо яриад байгаа шүү дээ. Болохгүй шүү дээ. Одоо мандахой цэцэн хатан гэдэг чинь нэг манжил юм яваад байгаа шүү дээ. Тийм. За төвдөө Монголыг ойлгохгүй болохгүй. Одоо улсаараа дөрөв төвд нэртэй биш шүү дээ. Тийм. Улсаараа дөрөв. Одоо долмаа чинь бол тэр л явж байгаа шүү дээ. Тийм. Тэгэл одоо долгоор гэдэг чинь бол нэг л юм хэлээд байгаа юм л шүү дээ. За тэгэл одоо янз бүрийн дөржүүд байна. Тийм үү? Тийм. Тэгээ энэ төвд нэрүүдийг бас нэг гаргаж ирэх. Яг юу хэлээд байгаа юм? Яагаад ийм нэрнүүд байсан? Төвд Монголыг ойлгох. Казах Монголыг ойлгох хэрэгтэй. Тийм үү? Одоо баян үлгий. Тийм. Казахуудтай бид нар одоо асар том ярилцлага явуулах хэрэгтэй. Одоо бол надад нэг баян үлгийн казак ярилцлага хийх хэрэгтэй байхгүй юу? Тийм. Ер нь бол би хэлээд байгаас баян үлгийн аймаг бол ер нь эртнээсээ казахлах байсан юм биш үү гэж би хэлээд байгаа шүү дээ. Тэр үлгийн хот энэ төр бол маш казах юм яваад байгаа шүү дээ. Тэр бүргэд мөргөд тийм үү шугам энэ чинь казах юм шүү дээ. Тэгэхээр их эртний арт түмэн болж таарад шүү дээ казах хот чинь. Тийм. Тэгэхээр тэр нутгийг одоо бид нар одоо бэлгэлсэн гэдэг чинь бас нэг таарахгүй байгаа байхгүй юу? Тэгээ тэрийг нэг ярих. Өвөр Монгол энэ Монголын асуудлыг нэг ярихгүй болохгүй. Одоо бид нар чи уйгуржин бичих сураад өвөр Монгол руу ойртох гэдэг шүү дээ. Тийм. Тэгэхээр одоо өвөр Монгол номнууд унших ажил харах гэдэг шүү дээ. Мэдээгүй. За бүрээдүүдийн асуудал. Одоо бүрээд Монгол хоёрыг одоо юу гэж ойлгох юм? Бүрээдүүд тусдаа үндэстэн үү? Эсвэл одоо Монголтой ойроо холоо. За хэл яриа бол яг хөө ойролцоо. Хэл яриа ойролцоо гэдэг чинь одоо бас янз бүрийн одоо юм баталгаа бол бас биш. Тийм. Баруун аймгийн асуудлыг бас нэлээд ярих. Тийм. Одоо тод бичиг гэж Баруун аймгийн бичиг байгаа шүү дээ. Тэр чинь нэг К усгнуудаа бас бэлэг нь бас өөр байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ Монгол гэдгийг бас нэг гаргаж ирэхгүй бол болохгүй болчиход байгаа байхгүй юу.
Тэгээ яг өдрийн бидрийн энэ Монгол улс бол тэр нөгөө түүх яриад байгаа, түүхэнд яриад байгаа тэр Монголтой бол явж хамаагүй. Энэ бол 21 оноос хойш бие даасан, төртөө болсон, эмнэлэгтэй болсон, 10 жилийн сургуультай болсон, цэцэрлэгтэй болсон, хуультай болсон, өмгөөлөгчтэй болсон, тийм үү, инженертэй болсон, физик математикчтай болсон, философчтой болсон Монгол улс. Тэр Монгол улс шүү. Тэр түүхэн Монголд явж хамаагүй. Хааны газрын тэр Монгол зам гэдэг Монголын түүх гэж явж байгаа. За.